Миний тоглолтод нийтдээ 150 гаруй уран бүтээлчтэй оролцсноо. Тайз, дэлгэц, хөгжим, зохион байгуулагчид маш өргөн бүрэлдэхүүнтэй ажиллана. Үнэхээр гоё. Гэхдээ энэ удаагийн тоглолтын онцлог нь юу вэ? Миний тоглолт 3 өдөр болно. Тоглолт болгонд өөр өөр дуутай. Гайхалтай. Хэл хүүг алга. Харин энэ удаагийн тоглолтын сүрприз нь юу вэ? Тэрийг та өөрөө бол. Түмэндээ өргөх дуунууд. Эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ ETV-ийн уран бүтээч хамт олон эдэр 9 хүйтэн жавар хазар нүргүй хайр авч эх орны түүх соёлын үнд сэнэм өнхөд орших Монгол хүний сэтгэлийн өгт халуунаар төөнөн омогших адуу адуучин гих хэр зэрэг эремгийн хурдны бэлэгдэл болсон сайхан арга хэмжээг Увсайнгийн уугуул Дэлгэрэх сагал гал уяаны уяач цэрэн өчрийн мөх чаргал нийслэлийн алдарт уяаж тулаг нарын зугаас хамтран зохион байгуулсан Талын мөртөн 2020 тэмцээнийг та бүхэнд энэ өдрийн 15 цагийн спортын нэвтрүүлгээр бэлтгэн үзүүлж байна. Төвөөмгийн баян цогц сумын утаг, Агтийн амны дээд хөвлөжөнд, Арахангай аймгийн Өгүүнүр сумын уугуул, Өгүүнүр сумын малчин базрын өвлжөнд орсон энэ хүү талын мөртөн тэмцээнд 45 залуу Монгол мөртний эд хав, адуучин залуучуудын эд хавыг харуулан өрсөлдсөн энэ хүү тэмцээн ихөө нэг өдрийн одоо турш Цохогдож өнөөдрийн тэмцээнд 6 аймгийн 45 удаа шилдэг дуучин залуучууд оролцож уруханаа сорин өрсөлдөжээ. Хүн ардын сэтгэл тэнгэр эдэр 39 хөтөнгөрч өвлийн дунд удаан хулган сарын хуучдын 26-ны эдрийн барилгатай хар нохой өдөр буюу Аргын тоолын 2020 оны 1-р сарын 20-ны өдөр Агтийн аман зохион байгуулагдсан энэ тэмцээнд Завхан аймгийн Ургамал, Баян Өнгөр аймгийн Өлзөөд, Өвөрхангай аймгийн Баян Өндөр, Юсэн зүйл Өвөрхангай аймгийн Бүрд Хар Хорин, Төв аймгийн Баруунтлын 5 сумдаас гадна Хой тоолын Борнуур, Баян Чандам, Заамар зэрэг олон сайхан сумдын адуучин залуучууд хүрэлцэн ирж Монгол адуучны тавыг мөртөн түмний тавыг гайхуулсан энэ сайхан тэмцээнд ур чөтөөрөө сөрөн өрсөлдлөө. За дэлгэрэх загал гал уяаны хамт олон нийслэлийн алдарт үеэс тулаг залуу уяа цэрэн өчрийн мөнгө жаргалнаар 3 дахь жилдээ энэ тэмцээнийг уламжил болгон инхүү зохион байгууллаа. За өнөөдрийн тэмцээнд Отрын бүс нутагт орцож байгаа олон сайхан залуучууд оролцсон. За ингээд адуучин талын мөртөн тэмцээний эхний оролцогч Увс аймгийн Зүүнгүүр сумын адуучин Дүгүр Дээгийн Нэмсрэн уурга сайхан шүүрлээ. За өнгөрсөн жилийн дэлгэрэх сагал гал уяаны адуучин тэмцээнд тэргүүн байрчилгарсан адуучин Увс аймгийн Зүүнгүүр сумын адуучин Дүгүр Дээгийн Нэмсрэн адуучин талын мөртөн тэмцээний эхний оролцогч За хоёр дахь зэрэг Дундгуй аймгийн Эрдэнэ далайн сумын адуучин Балжин Имуурга шүрсэн. За хувийн дээрээс нь аваа авчиж байгаа харагдж байна. Тэхий холоосон сайхан шүүрээд аваа авчих юм бол 5 өнөө. За хувийн дээрээс нь шүүрэх юм бол одоо 3 өнөө. За үзүүр дээрээс нь шүүрэх юм бол одоо 4 өнөө гэж одоо шүүгчд маань сайхан танилцуулсан байгаа. За ингээд Дундгуй аймгийн хөдөлмөрийн Эрдэнэ далайн сумаас Монгол Улсын хөдөлмөрийн Баатар адуучин Намхан Эчин Хорлоо Баатарын утгаас оролцож байгаа. Балжин Им маань ямарч усан уурга хувийн дээрээс нь шүүрээд авлаа. За талын мөртөн тэмцээний 3 дахь оролцогч Ховд аймгийн Дарим сумын уугууд Монгол Улсын алдарт байж Үржин Мөдний Атар сайхны гал уяаны адуучин Хүрл Баатарын тэмцээний 3 дахь оролцогч удаан оролцожээ. За 1985-86-ны Ардын хөвсөлийн 64-65 жилийн ой 2 наадамд одоо хурдан халуун дагдруулагсан Гачүүртийн Эдмаа гэдэг хүний ачгүй Улсын алдарт байж Үржин Мөдний Атар сайхны гал уяаны адуучин Хүрл Баатар. За зөв талдаа томгоохон. За саарлмарч одоо ер нь нэлээд цэцэрхүү том мөр байгаа харагдж байна. Хүрл Баатар мань бол одоо хараахан томгоогоо төржилдсэнгүй болдож байна. За талын мөртөн тэмцээний 4 дахь оролцогч Өвөрхангай аймгийн бүрд сумын адуучин Наран Засралд гарч иржээ.
За их Монгол улсын ширээ цагаан уур Монгол улсын төвцөг одоо нутагтаас ирсэн отрийн адуучин Наран Засралт маань энэ дод орцож байна. За ургаа сайхан үзүүрийнх нар дээрээс шүүрээ авч та. Энэ бол одоо 5 оноогоо авч байгаа байна. За дараагийн адуучин Төвэнгийн Баян Зөвсмийн адуучин Ган Зүргийн аймгаа гарч иржээ. За Төвэнгийн Баян Зөвсмөөс Монгол улсын аврагад очин бандийн Дэмбэй тэргүүтэ олон сайхан 10 адуучид төрөн гарсан ийм нутаг. За сүүлийн үед актийн аманд дэлгэр цагаад гадааны хамт олон энэ сайхан тэмцээний 3 дахь жилдээ одоо зохион байгуулж байгаа. За өнөөдрийн адуучин тэмцээний 5 дахь хурцаг Төвэнгийн Баян Зөвсмийн адуучин Ган Зүргийн аймгаа гарч ирсэн саарал мөртөө. За авруу талдаа донгоох нэ аймгаа. За өөрөг бол одоо сайхан орхин гарсан. За морь бол одоо даяйлсангүй үндсэндээ амгаа 5 оноогоо авч байгаа харагдж байна. За үндсэндээ бол одоо амгаагийн хувьд бол одоо 5 оноогоо авах шиг өдөө. Зарангай аймгийн Өгийн нүр сумын уугуул малчин базрын үйлчлэнд болсон актийн дэд амд болсон энэ үйлчлэнд болсон адуучин талын мөртөнд тэмцээний 6 дахь хурцагч Баян Өнгөр аймгийн үлцийн сумын адуучин Дамлын дөржин Сэрэн дөрж гараад иржээ. За морь бол одоо харьцангуй удаан байгаа. За гэхдээ Сэрэн дөрж бол одоо уурга сайхан шүүрлээ. Баян Өнгөр аймгийн Шаргалч уу цумд 18-д усны адуучин тэмцээ төрүүлжсэн адуучин. За дараагийн адуучин Төвэнгийн Баян Зөвсмийн адуучин Далай Цэрэн. За энэ Далай Цэрэнгийн шүүрэлт бол одоо үнэхээр сайхан шүүрлээ. За аргагүй өөрөө сайхан чацтай шин залуу байгаа харагдж байна. 2019 онд өнгөрсөн зуун Баян Зөвсмөнд усны адуучин тэмцээнд 3 дугаараар шалгаж байсан Баян Зөвсмийн адуучин Далай Цэрэн сайхан шүүрлээ. За Толын мөртөнд тэмцээний 8 дахь оролцогч Төвэнгийн Морын усны адуучин Сэр Өдөн Сандан Жигмэд гараад ирлээ. За ерөн нэгэн цэцэрх хумаар байж шүү. Алтар мөр, хар ногоо мөр. Нэгэн цэцэрх хумаар байгаа харагдж байна. Цав шугам ногоон болсон. Нэгэн ч унагдсан байгаа мөр байгаа харагдж байна. За Төвэнгийн Борно усан бол одоо хурдтай. Улсын байр наадамд 97 он Дулам сүрэнгийн 98 он Дулам сүрэнгийн хөрөн газраг дөрөвд орсон борнуураас 93 он Төвэнгийн Борно усны Данд сүрэнгийн ногоон саард гэдэг мөр усаа төрүүлсэн. 99 оны ардын үсгийн 78 жилийн бод борнуураас гонжиг дэржийн хөрөн сөйлөнд дөрүүж элдэн өчрийн онгор сөйлөн ам үзүүлсэн. За ингээд Төвэнгийн Борно усны адуучин Сэрүдийн Самдан Жигмэд гараад ирсэн. За Дөнгөлөө. За одоо ер нь хар ногоо мөр бол одоо ер нь нилэн цэцэрх хумаар байгаа харагдж байна. Уг нь газар гарцар гар нь хөрссөн Самдан Жигмэд нь хараахан авчидсангүй. За энэ Толын мөртөнд тэмцээний 9 дэх оролцогч Төвэнгийн Алтан Мөлөг сумын адуучин Бадам Сэд гарч ирлээ. Төвэнгийн Алтан Мөлөг сумаас Монгол улсын уран уурах Чин Батын дөрөв сүрэн тэргүүтэ олон сайхан 10 дор дуурч төрөн гарсан. За 1909 он Түмэн адууд тоолож байсан Алтан Мөлөг сум. За өөрөө ч одоо сайхан эрчтэй хин гарч ирсэн. За сартай сэрдмөр гөрөөнөөс хойш 2 шүтээ гараад байгаа харагдлаа. За одоо уургамдаа уг нь бол хөрсөн. Тэгээд атгаж амжилгүй одоо алдаж байгаа нь манай Бадам Сэд. Төвэнгийн Алтан Мөлөг сумын адуучин Бадам Сэд өнгөрсөн жил Алтан Мөлөг сумд усан адуучин тэмцээнд мөн тэргүүн байр чалгасан юм адуучин. Төвэнгийн Алтан Мөлөг сумын Аргал багийн адуучин Бадам Сэд Монгол Алтан Төв аймгийн 97 байгаас адууныхаа тоогоор 2 турж байгаа юм болгоог Төвэнгийн Алтан Мөлөг сумын Аргал багийн малчид. За арав дахь адуучин Төвэнгийн Мөлөг сумын адуучин Пүрвийн Жаргал сайхан байна. За сайхан сартаа өнгөр бүртээ гараад ирсэн буруу талдаа тонгоохон. За ер нь хидий чинээ морь эрчтэй явна. Төдий чинээ морь бол одоо гişigдлэх нь байг байдаг ийм одоо тал байдаг. За ингээд бол одоо Төвэнгийн Мөлөг сумын адуучин Пүрвийн Жаргал сайхан мань тарайхан уугаа шүрч чадсангүй. За Талын мөртөнд тэмцээний 11 дэх оролцогч Төвэнгийн Мөлөг сумын адуучин Хаян Ариваагийн Баталгэр одоо гарч ирнэ. За Борнуурын адуучид одоо төрүүний ногоо морьтой гараад ирж байгаа харагдж байна. Их чацрах уу том морин дээр морьтой гарч ирэх юм ба шүүрхэд бас яхан эвгүй байж болох юм талтай. За ер нь улсын мэтлэн хамгаалалт услан нэгэмлэгээс морин суртын төвөглөв бас Монгол улсын аврагад адуучин шалгаруулах тэмцээний зохион байгуулж байгаа хэсэг завсарлаад төр ивэлдэ авч 2013 онд Монгол улсын ерөнхий сайдаас нь Норвийн Алтан үеиг анх одоо зохион байгуулж ирсэн Монгол улсын ерөнхий сайдын ивэлдэр. За гарч ирсэн Төвэнгийн Морын усны Хаян Ариваагийн Баталгэр гарч ирдээ. За Борнуур. За дараггүй урт чуурга тавьсан байна. Сайхан голоос нь авч яваад одоо авчихлаа. За энэ зөвхөн актийн дээд ам бол одоо улсын байр наадмын сүм гавлдаг ийм газар. За актийн аманд байгаа Харангай аймгийн Өгийн нүр сумын малчин базрын үйлчлэн дээр энэхүү адуучин Толын мөртөнд тэмцээнийг бэлтгэн үзүүлж байгаа та бүхэндээ. За одоо ингээд Толын мөртөнд тэмцээний 12 дахь оролцогч эхний төрөл буюу уурга шүүрэг төрлийн 11 2 дахь оролцогч Төвэнгийн Борно усмунд усан адуучин тэмцээнд өнгөрсөн жил тэргүүн байр чалгасан Отгон Баатрын Хөрөл Баатар гарч ирлээ. За Борнуураас одоо Монгол улсын мандаа яаж Сэддийн Жамбалгаа 1998 онд улсын байр наадам Эксаалтан төрүүлсэн 99 онд бол одоо Борнуурын гончиг дөр жалдар соёлын мөрийн зэрэг төрүүлсэн 1992 онд Дамдын сүрэнгийн ногоон саард гэдэг нь улсад 93 онд төрүүлсэн.
За дулам зүрхний хөрөн газар гаргасан дан сүдлэн хоёр жота гаргасан байгаа. За ер нь улсын байр наадмын 6 насны хатаа гаргад өтрүүлсэн цөөхөн сүмдийн нэг төвэмгийн. За төвэмгийн мөрөд сүмийн адуучин Утган Баатрын Хөрөл Баатар гарч ирсэн савтай өнгөр мөртэй. За сайхан үзүр үсгэн нэг хилээлтэй залуу байна. За эдгэр 9-ийн жаврын төгсгэнсэн энэ өдрүүдэд эдгэр 4-9-ийн хүүтэн эхэлж байгаа. Энэ цаг үед бол одоо аргагүй нэг сайхан адуучин хүн шиг үзүр үсгэн дээлтэй гарч ирсэн байна. Хөрөл Баатар маань. За төвэмгийн баян зөвсмийн адуучин Гонжигдэржийн Сандан гарч ирдээ. Цайн тэмцээний нэлен залуу оролцогчдын нэг сайхан өргөн өхөнгөр халдсан мартаа гарч ирсэн байгаа харагдж байна. За төвэмгийн баян зөвсмийн адуучин Гонжигдэржийн Сандан Монгол улсын 2 номерын алдарт дууяач төрийн Сандан гэдэг хүн бол баян зөвхтийн хүн. За харин Сандан маань яг үзүүр дээр ирээд хонгор халдсамар жоохон холбогдож байгаа харагдж байна. За ингээд бол одоо Сандан энэтагийн тэмцээнд ихний төрөлтөө бол одоо оноо гарч чадсангүй. За дундгүй амгийн дээрэн сүмийн ядуучин Сэрэнэдэндийн Мөнхбаатар гарч ирдээ. 15-нд баян зөвхтөд болсон ядуучин тэмцээнд түрүүж байсан залуу одоогоос 4 жилийн өмнө, 5 жилийн өмнө. За энэ дундгүй амгийн дээрэн сүмийн Саруу Дургадын уугуул Сэрэнэдэндийн Мөнхбаатар гэдэг залуу. За ингээд Мөнхбаатар маань одоо сайхан цавдэр мөртөө дэлтэй хөсөвдөр мөртөө ирсэн байсан, сартай цавдэр мөртөө ирсэн байсан. За гараад ирлээ. За дундгүй амгийн дээрэн сүм бол одоо адуучдарын алдартай нутаг. За буруу талдаа сайхан тонгоохон. За ерөнхий өөрөө морь одоо их жижиг өвдрхэн юм зуц амар харагдж байна. За ер нь бол одоо морь ямар байхаас их шил гаднаа. Уурга шүрэг төрөл. За ингээд одоо цэрнэдний Мөнхбаатар маань 5 оноогоо ямарч байсан авлаа. За төв амгийн маань юм сүмийн адуучин Даваадрыжийн Аваатар гарч иржээ. За Аваатар бол одоо сүүлийн жилүүдэд нутаг орондоо болж байгаа тэмцээн ихний 3 байт ер нь олон удаа орсон юм залуу байгаа. За төвэмгийн маань юм сүмийн адуучин Даваадрыжийн Аваатар. За сайхан төрүний салдэр мөртөө гарч ирсэн. За салдэр мөртөө гадарсан өөрөө бол одоо ер нь чацархуу залуу байна. За ер нь харин нэг төөрөг хүүхэн авч байгаа байна. Дөрөв холбоогийн хүүхэн одоо холбовсон байгаа харагдж байна. За буруу тал дээр одоо сайхан тонгоогоод ингээд савдэр мөрөд гişгэдэл сайтай мөр байна. За Аваатар маань 5 оноо авлаа ямарч байсан. Уугаад ихийг болоосон шүрээ авчлаа. За Усэнгийн уугуул төвэмгийн маань сөксөмд тусан аймгийн бүсийн уралдаанд хурдан шилэн өрөө хэрэгдүүлж гисэн цэрэг өчрийн мөнгө чаргал тэргүүтэй нийслэлийн алдарт уяаш тулаг тэргүүтэй дэлгэрэх сагалгал уяаны хамт олон бол энэ тэмцээний 3 дахь удаага зохион байгуулсан. За энэ адуучин залуучуудаас 30,000 төгрөгийн хураамж авсан байгаа. За хураамж багтай адуучдынхаа хөтөлбөрийг өндөр түвшинд үнэлсэн ийм сайхан тэмцээнийг зохион байгуулсан. За төвэмгийн маань төвсмийн адуучин Батэрдний Баасан Бат гарч ирлээ. За төвэмгийн маань төвсмийн адуучин Батэрдний Баасан Бат сайхан бурмартай гарч ирсэн. За төвэмгийн маань эдгэмэл сумаас одоо ашиг сүхийн хараа зэрэг гэж улсын баяр наадмын төрүүлж байсан. За зэрэг одоо төрүүлсэн улс төрүүлсэн юм сум. За сайхан тунгаасан харамсалтай нь хүрч чадсангүй. За цагаамөр бол одоо яг өөргөн дээгүүрээ барагаар авчих шиг боллоо. За Баасан Бат маань дуугийн сайхан тунгаагаар газар одоо самартад өнгөрч байгаа байна. За Талын Мөртөн тэмцээний 14-р 17-р хорлцогч төвэмгийн баян жин бусын адуучин Сэрэдэн Шагдар Сүрэн гэдэг залуу гарч ирэх ёстой одоо. Сайн сэрүүдийн шагдар сумруу бол улсын баяр наадмын азраг дөрүүлэгч байсан одоо нэр туяач хишиг сухбан одоо хурдан аразрагны цэн хишиг сухбан ач хүү юмсан. За төвэмгийн маний дүр сумын адуучин сэрүүдийн шагдар сүрэн. За цавдэр мөртэй гарч ирсэн буруу талдаа донгоох нэ. За морь бол одоо за 2-3 ингээд одоо за. За энд бол одоо харин хүндийн төв нэгэнт одоо шилжсэн учраас бол одоо шагдар сүрэн маань одоо газардаж байгаа байна. За нэг хүний хүндийн төв гэдэг юм хазаах юм бол одоо ундаг юм одоо талтай. За дараагийн Талын Мөртөн тэмцээний 18-р хорлцогч Өвөр Ангийн аймгийн баян сумын өчн Мэгмэр Жин Эрдэнэлэг гарч ирлээ. 2015-нд Өвөр Ангийн самт сумд болсон адуучин тэмцээнд тэргүүн байр 2016 онд 9 зүйлийн уран урагчдын айлын одоор гурван урагч гарах тэмцээнд 2-р оролцож гарч ирсэн залуу. За Өвөр Ангийн аймгийн төр төсний адуучин Охиот гэдэг залуу тэр тэмцээнд хоёуланд нь төрүүлж байсан байх. За ингээд Мэгмэр Жин Эрдэнэлэг маань сайхан урмартай жижигхэн сартай хонгор мөртэй гарч ирсэн. За хонгодоо. Ер нь Өвөр Ангийн баян өндөр 9 зүйл үзээд олон малч төвэмгийн баруун талын сумдаа. За мөн Сэлэн аймгийн Охин Туулаас ургаш хэн төвэмгийн баруун талын сум. За төрүүлэн Дорногов аймгийн Айрг одоо татрагдсан сумсан байгаа. Ингээд энэ тэмцээний бас нэг өдрөн олон аль зэргийн адуучин залуучуудыг хооронд нь танилцуулж ивлэгдлийн баяр болгох нь байгуулж байгаа. Энэ бол томоохон үчиртэй баян өндөр аймаг Захын аймгийн уугуул Увсан аймаг Төв аймаг Өвөр Ангийн Замтаматар талаг дөрөв төв аймгийн зүүн талын Эрдэн сумаас одоо хурдлаад уулзсан ирж оролцсон байлаа. Сан Талын Мөртөн тэмцээний 19-р оролцогч гарч ирнэ. За төв аймгийн баян шинэ сумын адуучин Цагаачийн баяр хүүгийн хүү Эрдэн хүү гарч ирлээ. 2013 нардын өмсөдөө 92 жилийн өмнөсний хөө наадмын
хязаадан хүн үрээ айргийн дөрөв дурдсан Увсай аймгийн Дүүнгөв сумын уг төвэнгийн Баян Жинтэн сумын гатуучин цаачин бүгийн хүү Эрдэнэ хүү гарч ирлээ. За улсын байр наад нь хязаадан айрг дурсан Эрдэнэ хүү бол одоо харьцан залуу одоочин байна. За хүрэн алдсан өрөвтэй Эрдэнэ хүү гарч ий. За уул гард бол одоо Увсай аймгийн Зүүнгөв сумын уг хүн за ингээд шүрсэн. За хүн дээрээсэн шүрээ авчихсан 3 өнөө авлаа Эрдэнэ хүү. Үзүүр дээрээсэн шүр 4 өнөө, тохиолоосон шүрээ авчихсан бол 5 өнөө. Хувин дээрээсэн урныхаа хувин дээрээс шүрх юм бол одоо 3 өнөө өгөх юм одоо 4-50 байгаа. За дараагийн гадуучин Увсай аймгийн Зүүн Ангаа сумын гадуучин Увсай аймгийн Зүүн Ангаа сумд өнгөрсөн жил болсон төвөн гадууны баяр наадмын тусгай баяр зэлсэн гадуучин Даваадын Батбаатар гарч ирлээ. За өнгөрсөн жил Увсай аймгийн Зүүн Ангаа сумд одоо төвөн гадууныхаа баярыг сайхан тэмдэглэлээ. Одоо Монгол Улсын Антарч хүрлийн барь сурын төргөөтэй гадуучин сайхан одоо тэмцээний зохион байгуулсан тэр тэмцээнд тусгай баяр зэлсэн Даваадын Батбаатар мань гарч ирлээ. За Увсай аймгийн Зүүн Ангаа сум бол одоо бас л одоо гадууны их хорон ийм одоо сайхан нутаг. За За харин сартай хэрмэртэй сайхан шин урдаар цэрж байгаа харагдж байна. Газрынхан гарсан энэ уурга шүрг төрлийн тэмцээн. За сулгоо юм байна аа. За алтан давал режим Батбаатар бол одоо хараахан шүрч чадсангүй сулгоо талдаа тонгоо. Морь одоо жоохон үзүүр дээр ирээд бас сулгамж байгаа харагдж байна. Сартуучин залуучуудын эд хавийг сорих талын 2000 цаны. Бол одоо 20 дахь оролцогч ингээд тэмцээндээ оролцолоо. За одоо 21 дахь оролцогч гарч ирнэ. Сарамадрын налайх дүүргээс ирсэн одоочин Балтын Алтан гэрэл 2019 онд өнгөрсөн одоо жил налайхад болсон одоочин тэмцээн бид байр чадгаасан Сарамадрын налайх дүүргийн одоочин Балбрын Алтан гэрэл гарч ирлээ. За 21 дэх оролцогч Талын Мартын тэмцээний 21 дэх оролцогч Балбрын Алтан гэрэл. За сайхан өргөн алдсан мөртө гараад ирсэн. За одоо дагаах нэ. За өглөө нь одоо ер нь налайхаас орж оролцож байгаа болсон. За уурга хүр шалдаад өнгөрлөө. За 22 дахь оролцогч Талын Мартын тэмцээн 22 дахь оролцогч Төв аймгийн Эрд сумын гадуурчин Тэтгэрийн очрол. За энэ сумаас бол одоо олон сайхан гадуурчид төрөн гарсан. Ингээд Эрднээс өдрөр бол одоо зог очрол ганцаараа ирж оролцож байгаа юм байна. За нэлийн хонд ус одоо зорж баян зүгт одоо Улаанбаатарыг хөндлөн голдуулаад баруун талд нь байх баян сүмийн ахлын аманд байхын тэмцээнд оролцож байгаа. Тэтгэрийн зол очрол мань хараахан уурга авчидсангүй. За дараагийн оролцогч 23 дахь оролцогч Улаанбаатарын мэдсэн сангаж хэд очин 90 дэшин сар болоо яар гарч ирлээ. За өнгөрсөн жил Төв аймгийн Аттар буюу Баян Хангаас сумд болсон адуучин тэмцээн 2 дугаар шалгарсаж байсан. Улаанбаатарын барьцаа өрөөний адуучин 90 дэшин сар болоо яар байна. За барьцааны 90 дэшин сар болоо яар. За 90 дам гэж одоо барьцаас 1980 оны Ардын Хэмсэлийн 67 жилийн их баяр наадамд хурдан буурал мөрөөдөгсөн их баяж байдаг. Барьцааны 90 дам гэдэг хүн Төвний төрсөн дүү юм болоо 90 дэшгэлсэн байна. За 24 дугаар Талын Мөртөн тэмцээний 24 дэх оролцогч өнгөрсөн жилийн 3 дугаар оройн эзэн Төвэнгийн Баян Сүрсүмийн адуучин Пүрүжвийн Хүрэл дам гарч иржээ. За Пүрүжвийн Хүрэл дам бол одоо олон тэмцээнд эхний байрлуулалт орсон Увсай аймгийн Дүүнгөв сумын гол энэ залуу Төвэнгийн Баян Сүрсүмийн адуучин Пүрүжвийн Хүрэл дам гарч ирсэн. Саарал мөртөө гарч иржээ. За Төвний төрсөн дүү Пүрүжвийн Хүрэлс гэж 13 настай хүүхэд одоо энэ тэмцээнд оролцох өөрийн сандаар оролцохоор ямар ч үсэн одоо уурах шүрэх төрөлд орсон байгаа. Пүрүжвийн хүрэл дам гарч ирсэн. Төвэнгийн Сүрсүмийн адуучин Пүрүжвийн хүрэл дам Увсай аймгийн Сүрсүмийн уул за таа мэн сайхан шүрлээдээ. Саарал мөртөө ихэн ирлээ. Хүрэл дам бат хүрэл дам бат одоо сайхан шүрлээ. За Төвэнгийн Баян Сүрсүмийн адуучин Жамбал Жамсын ширүү гарч ирлээ. 2015 онд Баян Зүгтд болсон адуучин тэмцээнд Баян Зүгтийн хойно одоо хойд болсон адуучин тэмцээнд түрүүж байсан залуу. 2019 онд өнгөрсөн жил Баян Жандамны адуучин тэмцээнд 2 дугаар шалгарсан Төвэнгийн Баян Сүрсүмийн адуучин Жамбал Жамсын ширүү гарч ирсэн байна. За ширүү. За манай адуучин залуучууд бас бүнгээ талахгүй бол одоо бас юу вэж магадгүй юм байна. Ер нь үнийг бол одоо анхаарч явах хэрэгтэй. За морь одоо яаж шүлдэлдэж чинь за Жамбал Жамсын ширүү гараад ирсэн. За та гүм сайхан тонгоо юм уу гэн сайхан ч удаалттай залуу тэгээд одоо хүрэн алдсан бол одоо сайхан баялаа толуур гараа явчихлаа. За одоо энэ жишгээ тонгоохт л одоо ангалдах юм байсан ингээд алдчихлаа. За 26 дахь гадуучин Төвэнгийн Баяны Дүүн гадуучин Батмөнх гарч ирлээ. За өнгөрсөн жил Батмөнх энэ дээд оролцож энэ дээд хэсэг гадуур яны тэмцээнд оролцож мөн ганган шургуулж байсан. За энэ жилийн хувьд бол одоо Батмөнх 2-4 оролцож байна. Төвэнгийн Баяны Дүүн сумын гадуурчин Батмөнх 2020 оны 20 Онд энэ одоо Баян Зүгтд болсон оны ихний тэмцээнд 3 дугаар оролцсон байлээ Батмөнх. За өрөө алдсан мөртө гараад ирсэн. За тэр өөрөө одоо тэр дай
үлдэг бол одоо ер нь нэгэн өөрөөс одоо өрнийхөө гişigдгийг одоо заамир учлаа сая. За ямар ч үсэн бол уугаа бол авсан гэх мэт морь одоо харагдаж унсан. Мөнхийн хувьд энэ жиндэрний дуучин багм. За дараагийн дуучин. За дунд говь өвөнгө завхан өнгөр төв аймаг гэсэн олон сүмдийн адуучин цаг зуучдын эвнэгдлийг илэрхийлэх талын мөрдөн тэмцээний 27 дахь оролцогч Дундгов аймгийн нэрэн сүмийн адуучин Эрэнцэн Өчрийн тав усрын гарч ирлээ. За Дундгов аймгийн нэрэн сумаас өлөдөө адуучин намсараа гэж хүмби. За олон сайхан Сандуй сүрэн гэж одоо Дундгов аймгийн нэрэн сүмийн адуучин Сандуй сүрэн гэж одоо ер нь нэр татуучин байдаг Монголын гол тал нутгийн бас нэртэй адуучны нэг Сандуй сүрэн гоо. За одоо бол 80 насны өсгөл өвсөн. За ингээд Эрэнцэн сүмийн адуучин Эрэнцэн Өчрийн тав усрын манаас одоо ер нь өөрөө бол одоо дөрөв буруу утлын дөрөв малтраад одоо газардаж байгаа харагдаж байна. За сая бол одоо ер нь их сайхан хурдтай гарч ирсэн. За өөрөө одоо итэр хийх шунаад буруу утлынхаа дөрөв алдаад ингээд газардаж байгаа байна. За Дундгов аймгийн Дэрэн сумаас бол одоо Шажингийн Мишиг тая Сандуй сүрэн. За Дундгов аймгийн Дэрэн сумын адуучин Төвчин зэлхээ тэрхүүтэй олон арван алдарт татууч төрөн гарсан энэ утаг. За дараагийн өдөр Өрөнгө аймгийн бүр сумын адуучин Эрдэнэ атгараад иржээ. За та за дээр нь энэ цэвдэр мартаа чи олон хүн гарч ирж байна. За сая бол одоо Эрдэнэ атгад харин сайхан тонгоогоо давлаа. Цэвдэр мар нэг гişigдлээд одоо тогтлоо. За ингээд Өрөнгө аймгийн бүр сумын адуучин Эрдэнэ атгарч байсан 5 оноогоо авлаа. За дараагийн өдөрчин Өрөнгө аймгийн баян өндөрлөгийн адуучин Пүрүүдэржин гандлаг гарч иржээ. Халын мөрдөн тэмцээний 29 оролцогч Өвөрнг аймгийн баян өндөр сумын адууч Бүрүүдэржин гандлаг гарч ирсэн байна. За Өвөрнг аймгийн баян өндөр сумаас Монгол улсын алдарт байж Мантхын Мөнхбаатар. За Монголын мэргэн үсвэрт өдөрний ажлын албаны дараа Батбаатар тэргуутэ хүмүүс улсын одоо бор ээлжсэн юм яач төрөн гарсан. За Өвөрнг аймгийн баян өндөр сумын Бүрүүдэржин гандлаг манай уурганда хүрээд л алдлаа да. За буцхтаа харин шүүрэх гэж өөрөө бас одоо газардаж байгаа юм байна гэж явах юм. Өвөрнг аймгийн баян өндөр сумын адууч Бүрүүдэржин гандлаг. За баян өндөр хатуучд доторчд бол их байгаа. За ер нь одоо өвлийн энэ дэлгэр одоо өвлийн энэ одоо хөвтөн цагтаа одоо аль болох одоо бие биенээ сайхан давтай үйлдүүлээд сайхан танилцаад уцаахан одоо дуусын залуучууд бас нэгэн одоо сайхан эрхэм зүйл юм байгаа. За дараагийн хатуучин Төв аймгийн хатуучин Болор эрдний даваас руу гарч ирлээ. За талын тэмцээний 30 дахь оролцогч Төв аймгийн хатуучин Болор эрдний даваас руу. За даваас руу одоо сайхан зээрд мөртэй засмал дэлтэй сайхан зээрд мөртэй гарч ирсэн. За ер нь бол одоо морины хор гаргасан залуучууд бол одоо олон харагдж байна. За одоо хоёр талаар нь шифрад болгож байгаа зүгээр хор хурдаар нь эргэж байгаа. Харагдж морины одоо шинэ хурдаар. За сэтгэл зээрд мөр яг тэр бүхэн дээр ирээд одоо саймраад ичлээ. За дөвөнгийн маань сумын адууд удсар гаргачээ. За дөвөнгийн маань сумын адууд очон утсар. За харин сайхан түр хүүхэн аваа авчиж байгаа харагдж байна. За өөрөө их хүмүүс одоо биер хүмүүс хүн бол одоо юм шүүрэх төрөлд одоо амжилт үзүүлэх магадлал өндөр байдаг. За Захлын аймгийн Ургун сумын уугуул Төв аймгийн Баян сумын адуучин Зүрх Эрдэнэ Батар гарч ирлээ. За Захлын аймгийн Ургун сумын уугуул 2017 онд Баян сумын Монголын үндэсний өдний тийм дэвзээ зохион байгуулсан адуучин нэмзэн тэргүүн байр чалгарсан Захлын аймгийн Ургун сумын адуучин Зүрх Эрдэнэ Батар. За Ус аймгийн Төв сумын адуучин Баатрин Мемба гарч ирлээ. За Тэснэгийн адуучин тинхээ чадвар гайхуулдаг гэдгийг нэг харуулангаа алдаад одоо за энэ хараа буруу төсөөхөн имэйлийн одоо дивсэн дээрээ хөлн гарч ирэхэд одоо газар одоо зураад явж байгаа харагдж байна. За энэ бол одоо арга гуур чадвартай залуу байна. Харамсалтай нь одоо нилийн хурдтай өнгөрчлөө бимба Ус аймгийн Тэсүмийн уугуул Ус аймгийн Батлан хамгаалалт туслах нэмлийн одоо салбар зөвлөлд аав надуучин хүн байсан гэж одоо бүртгэлдэр өгсөн байна дээ. 2019 онд Ус аймгийн одоо аврагад уучин шалгаруулт тэмцээн тэргүүн барь шалгаж үйсэн Баатрин Бимба байлаа. За Ус аймгийн Зүгангаа сумын адуучин Бар сүрэнгийн Утан Баяр байна. Монгол улсын алдарт байж Хүрлийн Бар сүрэнгийн хөө Утан Баяр гараад ирлээ. За энэ нь одоо Монгол улсын алдарт байж Ус аймгийн Зүгангаа сумын уугуул Хүрлийн Бар сүрэнгийн алдартын хөө Утан Баяр. За энэ бол одоо сайхан шүрч байна. За хамгийн гол нь морь одоо сайхан хордтой гарах хэвээр. За Бар сүрэнгийн Утан Баяр өөрөө одоо бас мастай залуу гэхдээ одоо сайхан шүрлээ. За талын мөрдөн тэмцээний 30-45 дахь оролцогч 35 дахь оролцогч Ус аймгийн Зүгөө Ус сумын адуучин Гамбул дэрийн Мөнхрэдэн гарч ирлээ. За нэг үе гал уяаны адуучин Ус аймгийн Зүгөө Ус сумын адуучин Гамбул дэрийн Мөнхрэдэн байна. За Мөнхрэднийг хамтаа харъя.
Сайн сайхан саарал мартаа гараад ирсэн. За энэ бол одоо Увс нутгийн уугуул имэйл байна аа. Арга байхгүй. Баруун Монгол ордын одоо дахин давтагдчихгүй урах хийсээр имэлсэн. Ясан хертэй ийм имэйлүүд бас Баруун Монгол нутаг нэгэн төвөөмөл байдаг. За ингээд Увс аймгийн зүгээр сумын гадуурчин Амболтын мөхөрт нь сайхан мартаагийн гараад ирсэн. За. За одоо тонгоо жимжилгүй өнгөр явчихлаа. За нэг тонгоо шин саарал мар одоо хурдтай гарлаа. За Увс аймгийн зүгээр сумын уугуул Өнгийн байнг хүмүүсийн гадуурчин Пүрүжвийн хөрөсөх гарч ирсэн энэ тэмцээний хамгийн залуу оролцогч. За. За тэр 13 настай гадуурчин залуу, гадуурчин хүү ямар байдгийг нэг одоо харууллаа. Бугуй шүүрсэн. За сая одоо та бүхэн бугуйг яаж шүүрснийг одоо сайхан харсан байх. Энэ 13 настай хүүхэд ингэ шүүрч байна. За өнгөрсөн жил Төвөнгийн Займар сумд 2019 онд хурдан атрас зэрэгт хүрэлсэн Увс аймгийн Дэлсүмийн уугуул Төвөнгийн Займар сумын гадуурчин Манжидын Янчиг гарч ирлээ. За өрөн алц мартаа гараад ирсэн жанчиг маань. За урга харин сайхан шүүр яваа явчиж байгаа харагдж байна. За нэг хэсэг бол одоо Тэнүүн говийн хурд галын уян дээр хурдан хөлөг мөрдөн уйддаг байсан. Өнгөрсөн жил бол одоо Төвөнгийн Займар сумд хурдан атраа зэрэгт хүрэлсэн залуу яаж Нанжидын Жанчиг Төвөнгийн Алтанмөдөг сумын гадуурчин Алтан гэрэл гараад иржээ. Алцсан мартаа. За Төвөнгийн Алтанмөдөг сум бол одоо өнгөрсөн 18 онд хоёр түмэн адууны баяраа зохион байгуулсан. За Монгол улсын 1530 багаас бол одоо атууныхаа тоогоор бол одоо нэлийн дэгүрт ордог Төвөнгийн сумын нэг бол Алтанмөдөг сумын аргал бага. За Алтанмөдөг сумын гадуурчин Алтан гэрэл ингээд хараахан авчиадсангүй. Алтанмөдөг нутаг олон газраг улсын наадам төрүүлсэн 1964 онд Сүнэрэнгийн цагаан гэдэг газраг төрүүлсэн дуужилийн наадам. За 1972 онд Судан Билий айлг гэдэг газраг Алтанмөдөгөөс төрүүлсэн. За энэ гам бод залуу гадуурчин гам бод гараад ирсэн. Цартай алтар мөртөө сайхан гараад ирсэн гам бод. За Алтар мөр одоо хоёр чудад аяж байгаа харагдлаа. Тэр үед одоо нэг аяж байгаа харагдсан. Од сар унаад бол алтар мөр одоо аяж байгаа харагдж байсан. Сая одоо бас аялдаа. За Төвөнгийн Баян Анга сумын гадуурчин Содном гарвын уран мандал гарч ирлээ. За энэ нэг сайхан шургуутаг залуу байгаа нь. За энэ бол одоо ер нь олон тэмцээн дээр шүүрнэхээс илүү сайхан шургуулж байгааг нь олон түмэн бас одоо нэлийн олон харж байгаа. Төвөнгийн баруун талын хитэн сумандаа бол сайхан шургуулдаг юм залууг нэг бол Төвөнгийн Баян Анга сумын гадуурчин Содном гарвын уран мандал юм байгаа нь. За уран мандал мань зэр талцмартай гараад ирсэн, хүн алцмартай гараад ирсэн. За шүүрхнэ. За одоо сайхан тонгоогоо шүүрэчтэй хин шүүрээд аваа авчих хэрэгтэй. За уран мандал мань алдчихж байгаа харагдж байна. Гар уул газар хөрч байна. Төвөнгийн дүн сүмийн гадуурчин шагдрын тэгш жаргал гэснээ хүү мөнх хот гарч ирж байгаа харагдж байна. За аунч бол одоо арамтай сайхан гадуурчин залуу байсан. Морь сайхан цолтноо. За мөнх хот бол одоо харин төврөггүйх аваа авчиж байгаа нь. Төвөнгийн дүн сумын гадуурчин шахтрын тэгч жаргал гэснээ хүү мөнхөт. Төвөнгийн дүн сумын гадуурчин Ганбаатар гарч ирсэн. За Ганбаатар. За дүнгийн гадуурчин Ганбаатар дүнгээс бол одоо 3 гадуурчин оролцсны. 2 нь бол одоо энд байна. За Ганбаатар харин сайхан шүүрээ авчиж байгаа байна. За Төвөнгийн Баянга сумын гадуурчин Нар Мандах гарч ирлээ. За саарал мөрчл одоо ер нь духтчаад байгаамаар байна. За аггүй нэг идэлгээ үдцсэн, унаа үдцсэн иймэр байгаа харагдж байна. Хөлсн тармагхан болчихсон. За уурган дээвэр гараа хайчих юм да. Нар мандах маа. Баянга сумын гадуурчин Нар мандах маа. Уурган дээвэр гараа хайчлаа. Зарангаа энгийн Эрдмэнд сумын гадуурчин Тэнчиг сүмгийн ам тодог гарч ирдэ. За энэ үрээ бол Монгол одоо нутагт бол малаараа сүүлийн 3 жил тэргүүлж байгаа Монгол улсын хамгийн олон алтай сум. Зарангаа энгийн Эрдмэнд сумын гадуурчин Тэнчиг сүмгийн ам тодог. За өгтөнд Монгол улсын үед богд эзний ган тулгаар одоо 3 удаа шагнуулж байсан ийм одоо Монгол улсын цорын ганц сум бол Зарангаа энгийн Эрдмэнд сум аа. За Увс аймгийн Зуханга сумын гадуурчин Цэрэн дөржийн өнгнасан гарч ирсэн гадуурчин нэмцээний талын мөрдөн нэмцээний хамгийн сүүлийн оролцогч гарч ирчээ. 45 дахь оролцогч. За үнэхээр одоо энэ тэмцээнийг бол одоо хааж байгаа гадуурчин бол араггүй сайхан шүүрлээ. Увс аймгийн Зуханга сумын гадуурчин Цэрэн дөржийн өнгнасан ингээд талын мөрдөн нэмцээний 45 дахь оролцогч бол хамгийн сүүлийн оролцогч байна. Зайнхүү Төвөнгийн Баян цогц сумын утаг Агтин амны эхэнд өвлжж байгаа Архангай аймгийн Өгийн нуур сумын малчин Базрын өвлжөнд болсон энхүү сайхан талын мөртөн тэмцээний хоёр төгтөрдийг эхэлж байгааг та бүхэнд одоо харуулж байна. За өнөөдөр бол одоо хоёр төгтөрөл бол одоо морьтой шургуулах одоо төрлийн тэмцээний уралдаанаар үргэлжилнэ. За морьтой сайхан шургуулад газрынхан уруу шургуулж байгаа. За ингээд өнөөдрийн одоо морьтон тэмцээний хоёр төгтөрөлүүд одоо эхлэхэд одоо бэлэн болсон байгаа.
За үнэхээр одоо үйлжэн дээр задгай талд одоо хамаагүй бас хүний хатууг одоо их хөөжилдэхгүй гэсэн үгнээсээ энэхүү талын мөртөнд тэмцээнийг айлын одоо хотойлын үйлжэн зохион байгуулсан ийм одоо сайхан юм байгаа нь ийм байгаа нь. За ингээ дэлгэрэх загал галуу яаны хамт олон зохион байгуулсан талын мөртөнд тэмцээний хамгийн ихний оролцогч хоёр төгсрлийн ихний оролцогч Увсай аймгийн зүүн гол сумын хатуучин Дүгүрдэгийн нэмсрэн гарч ирэх хэвээр. За За энд бол одоо ер нь аль бисоор тэмцсэн бас эхлэгээгүй байгаа харагдж байна. За дараагийн хатуучин гарч ирсэн байгаа харагдж байна. За талын мөрдөнд тэмцээний хоёр дахь төрлийн одоо дараагийн хатуучин за арайхан одоо толгоолгүй өнгөрөөж байгаа харагдж байна. За өнөөдрийн талын мөрдөнд тэмцээний хоёр дахь төрлийн одоо өрсөлдөөн үндсэндээ одоо эхэлж байна. За энэ цэнгэр дээлтэй харагдж байгаа зараа бол Өрөнгө аймгийн бүрд сумын хатуучин Наран цэцэрлэгт байна. Сая бол одоо Ховд аймгийн дэрэв сумын хатуучин Хүрэл Батралдлаа. За Наран цэцэрлэгийг хамтаарай. Өрөнгө аймгийн бүрд сумын хатуучин Наран цэцэрлэг. За амц цагаан хэрэгтэй дугтуулалтлаа Наран цэцэрлэгийн хувьд. За энэ бол Өрөнгө аймгийн бүрд сумд Өрөнгө аймгийн аварга хатуучинд одоо уран урагч ажиллаж байсан 14-15 онд бүрдийн охин нөхдөх гэж залууд руу жисэн. За ган зэргийн амгаа мань гараад ирсэн байгаа харагдж байна. Төв аймгийн цаад та нөгөө ахаад гараад ирсэн амц цагаан одоо алтратууг бол баян зөвхтийн хатуучин ган зэргийн амгаа нэг хошуултад алдаж байгаа харагдж байна. За энэ зүгтийн аврагад очин бандин дэмбэ тэргүүтээ олон хатууч төрөнгөрсөн Баян Өнгөр аймгийн Өлжийн цүмийн хатуучин Дамдын Дөржийн Цэрэм Дөрж гараад иржээ. Чондон тамхтай сайхан өнгөр бартай гараад ирсэн. За одоо сайхан гараад ирсэн. За дүү бол одоо их эрчтэй байх тусмаа эрчэндээ бол ундаг амтан гэдэг одоо манай үзэгчэд одоо сайн мэдэж байгаа. За ингээд Баян Өнгөр аймгийн Өлжийн цүмийн хатуучин Дамдын Дөржийн Цэрэм Дөрж маань хараахан ургалж чадсангүй. Энэ дээр бол одоо оноо авчидсангүй. За төв аймгийн баян зөвсмийн хатуучин далайн сэрэн гараад ирсэн. За энэ бол одоо харин сайхан ухаа зэр татдаг, гуйлан зэр татдаг бол сайхан эргүүц харуулдаг зөвсөлөө. За далайн сэрэн бол одоо ямар ч үсэн өнгөрсөн жилийн баян зөвхтний тэмцээний 3 дугаар байр шалгасан. За энэ одоо дуучин далайн сэрэн байгаа нь. За энэ ухаа зэр татдаг бол сайхан ургалаад ямар ч үсэн зөвсөлөө. За ер нь шургуу гэдэг бол одоо эрчээр гарч байгаа туг эргүүлж одоо өөрөөр нь эргүүлээд харуулхыг шургаа гэдэг ба. За сэрүүдийн самдан жигмэд төв аймгийн морын урсмын хатуучин сэрүүдийн самдан жигмэд. За самдан жигмэд харин толгой олохгүй өнгөрөөж байгаа харагдж байна. Төв аймгийн морын урсмын хатуучин сэрүүдийн самдан жигмэд сая ургалаа. За одоо төв аймгийн автомат урсмын хатуучин бадам сэт гарч ирлээ. За энэ хээтэ одоо ухаан хөрөн дээлтэй дуучин бол төв аймгийн автомат урсмын хатуучин бадам сэт 2018 онд 26,000 адуу тоолуулсан. Алтан мөлөг сум одоо бол одоо ер нь 30,000 руу ер нь тун дөхөж байгаа. За бадам сэдийн хувь тарахын толгой олсгүй өнгөрөөж байгаа харагдж байна. За төв аймгийн борнор сумын хатуучин Пүрвин Жаргал сайхан гараад иржээ одоо. За өнгөр халдсан газар ганцаараа гараад ирсэн. За эргэлзэх юмгүй. За одоо харин Жаргал сайхан нэг одоо эрэндээ гур нэг ихтгэл мотойхан хаяад өнгөрөөж байгаа харагдж байна. За сая одоо нэг сайхан хаяад одоо дээш нь харуулсан болч юм. 5 оноог бол дүүрэн авах байлаа. Адуу хэрчтэй эргэлзэх юмгүй ганцаараа гарч ирсэн. За төв аймгийн мөрнөр сумын хатуучин Хаян Хэрвагийн Матэлгэр одоо гарч ирнэ. Талын мөрдөнд тэмцээний 11 дэх оролцогч Хаян Хэрвагийн Матэлгэр. За хөрөн адсан гэдэг бол одоо сайхан уургалаад одоо ямар ч байсан тогтоолоо. За энд л одоо сайхан уургалаад тогтоож байгаа харагдж байна. За сая бол одоо харин сайхан борнуурын хатуучтаас бол одоо Хэрвагийн Матэлгэр сайхан уургалаад тогтоолоо. За ингээд Ранга аймгийн Өгийн нөр сумын малчин Базрын хотод олж байгаа энэхүү талын мөрдөн 2020 тэмцээн. Сайд үйлдвэрийн уран бүтээчд бол Дорногов аймгийн Айр гисмаас талын мөртөнд тэмцээнийг тав хүндээ бэлтгэн үзүүлсэн. За тэгвэл одоо ингээд хоёр дахь удаага энэ 2020 оныхоо талын мөртөнд тэмцээнийг бэлтгэн үзүүлж байна. За одоо Төв аймгийн Морнур сумын хатуучин Отгон Баатрын Хүрэл Баатар гарч ирэх ёстой байгаа. За энэ самдан гарч ирж байгаа юм. Төв аймгийн Баян Зүрх сумын хатуучин Гончидөржийн самдан гарч ирлээ. За самдан бол одоо насаар залуу юм адуучин түрүү бол одоо хараахан шүрч чадаагүй одоо сайхан шургуулах юм бол одоо ямар ч байсан оноо авна. За ингээд гараад ирсэн. За хөнгөр адаг адуу. За одоо хоёр адуу сайхан гараад ирсэн. За самдан манай гэтгэл муутайхан хаяа дөнгөрөөлөө. Төвөнгийн баян зөвчмийн адуучин гонч өдрөжийн самдан. За дараагийн оролцогч. Төвөнгийн баян зөвчмийн адуучин Цэрэн Надандын Мөнхбаатар Дундгов аймгийн Нэрэн сумын адуучин Цэрэн Надандын Мөнхбаатар гарч ирлээ. 2015 онд Баян зөвхөд болсон одоочин тэмцээн төрүүлж байсан талын мөртөнд тэмцээний 14 дахь оролцогч Цэрэн Надандын Мөнхбаатар Дундгов аймгийн Нэрэн сумын одоочин. За одоо сайхан гаргаад ирсэн. За одоо сайхан эрчтэй хэл сайхан шахаад аваад ирэх хэрэгтэй. За энд бол одоо дутуу шахаад оруулж ирсэн. За шургаа гэдэг бол эрчээрээ гарах систем байгаа юм.
За мөнх батар минь. За одоо харин алаг атуу одоо нэг сайхан тогтоох юм бол за тэгээд. За энэ сургуу гэдэг бол одоо энэ юм байгаам. Дундгуй аймгийн нэрийн сумын адуучин Сэрэн Нэдэн Дэ мөнх батар бол одоо ямарч яасан талаар нэвтүүлээ. Байдлыг хадсан атууг бол одоо юм байдаг газарт нь эргүүлээд орхиж байгаа харагдж байна. За талын мөрдөнд нэмцээний 15 дугаар үзэгч Төвэнгийн Маян Жилэн сумын адуучин Даваадэржийн Аватар. За түрүү сайхан шүүрсэнтэй харин. За халтар адууг дорн эргүүллээ. За Аватар бол одоо ер нь сайхан эргүүлсэн. За энэ чи харин нэг. За тэр Монгол адуучны одоо төсвөр гэдэг энэ дээ. За ер нь оргил 3-ийн холбоо гэдэг юмыг л одоо хийчих шиг боллоо Аватар маань. За ямар ч байсан эргүүлээд бол тогтоосон. За цааш нь зүтгэх нь бол одоо жаахан дутуухан атгаж байсан байгаа үстэй ингээд өөрөө бол одоо буугаад ирлээ. Эсхийн хутлал болс одоо дөрөв дотор ин тогтодгүй нэг юм тал бий. Сая бол одоо сарагдж байна. Дөрөвтэй бол одоо ингээд эсхийн хутлал одоо бас яг сайхан аршаад таардаггүй юм байна. Мултардаг. За дараагийн одооч нь Төвэнгийн Маян Жилмус Мэн одооч нь Батэрдийн Васан Батгарч ирсэн бүгүүлдэх нэ. За хэр дун дээр одоо бүгүүлдэ. Дараа нь хоцроо дэр ирээд хоцорч одоо хайлаа да бүгүүлээ. Бүгүүл үндсэндээ одоо сайхан намтарч хэмжээгүү байхад бол одоо гадуу гараа авчихлаа. За дараагийн өдөрчөн Төвэнгийн Маян Жилмус Мэн одооч нь Сэрүдийн Шигдэр Сүрэн гараад иржээ. За Сэрүдийн Шигдэр Сүрэн маань гараад ирсэн. За адууг бол одоо ингээд сарав чороноос нэг нэгээр нь одоо сайхан гаргаж ирээд эргэлзэх юмгүй ер нь ганцхан бүдүүн адуу гаргаж ирээд явуулахад бол одоо болохгүй юм байхгүй. Талын мөрдөнд нэмцээний 17 тооцоогч Төвэнгийн Маян Жилмус Мэн одооч нь Сэрүдийн Шигдэр Сүрэн гараад ирсэн. За бүгүүл За одоо ч бугуул за өнгөрсөн хойно хайж байгаа байна. За тэр бугуулын эдрийг гараагүй байхад хайж байгаа харагдж байна. Сая бол одоо аргагүй оройтсон өөрөө бол одоо хөөж бугуулдаж байгаа харагдж байна. Яг өнгөрөх гээд ирэхтэн л одоо ондуулаад ухтуулаад шидэж байгаа харагддаг. Үнэхээр одоо баруун Монгол нутагт ятлан уяа. Тэс нутгийн залуучууд бол одоо бугуулын эрдэмээр бас Монгол нутагтаа одоо гайхагддаг ийм сайхан эрдэмтэй залуучууд тэс нутагт бол одоо 5 тэс нутагт бол байдаг. За одоо Өвөрхангай аймгийн маяг өндөр сумын гадуурчин Мегмаржвийн эрдэнүүд гараад иржээ. За эрдэнүүд мань одоо гараад ирсэн байгаа харагдж байна. За өнөөдрийн талын мөртөнд нэмцээний 18 дахь хурцогч Мегмаржвийн эрдэнүүд Өвөрхангай аймгийн маяг өндөр. За энэ дэ шургуу гэдэг одоо энэ юм байгаа юм. За гэхдээ хараахан өвтүүч чадсангүй. За хөнгөр хадсан адууг бол ямар ч үсэн өөдөөсөө эргүүлээ тарауллаад хүмүүст нэг хамар цагаан юм уу биш юм уу гэдэг хоёрыг нь харуулаад тавилаа. За Өвөрхангай аймгийн Уран урагчдын тэмцээн 16-17 онд 900 сумд болоход 2 жил дараалан 2 дугаар ажилгарсан Мегмаржвийн эрдэнэлэг. За одоо Төвэнгийн Баян Жиндэр сумын адуучин Баяр Хүүгэн эрдэнэхүү гарч ирнэ. Партийн хувьсалын 92 жилийн үндэсний хоёр наадамд бол одоо 93 жилийн үндэсний хоёр наадамд хязаалан хөрөн үрийн аргийн 4 төрлөж байсан Төвэнгийн Баян Жиндэр сумын уяа Сагаачийн Баяр Хүүгэнхүү эрдэнэхүү гараад иржээ. За уулзалттай нөгөө хөрөмтэй адуучин бол эрдэнэхүү За баратуг. За самдан их сайн шахаж байгаа харагдж байна тэр цаанаас. За уулзтай сайхан ногоо хөрөмтэй. За нэг хаяа дутуутсан. За ингээд хувийнх нь нэрчлээ гарч имжилгүй ахиад хайж амтсангүй. Баян Жиндэрний адуучин Сагаачийн Баяр Хүүгийнхүү Эрдэнэхүү төрөв гурван оноо авсан бол сая ингээд тэг оноо авчлаа. За гурван оноотой нийлбэр. За дараагийн адуучин Увсангийн зүүн ангаас сумын адуучин Даваадэржийн Батбаатар. За бугуул. За Даваадэржийн Батбаатар. За энд бол одоо хараахан оруулж чадсангүй. За ямар ч үсэн бугуул хаяад л одоо тэр төрөө өвчилж байгааг та бүхэн харж байгаа. Увсангийн зүүн ангаас сумын адуучин Даваадэржийн Батбаатар. Энэ удаагийн адуучин Талын мөртөнд тэмцээний 20 дахь оролцогч удаад оролцсон. 21 дахь оролцогч Улаанбаатарлын алаг дүүргийн адуучин Балбрын Алтангарэл. За энэ орон та бүхэндээ сайхан мэдээлэл дуулгахад Монгол улсын Өлөврийн Баатар адуучин Монгол улсын хэмжээнд 7 байдаг. За Дорнт аймгийн Аржаргалын сумын уугуул Ойдвийн Цэвэл Дөрж, Скватар аймгийн Дарган сумын адуучин Санзайн Шарванд, Дорнгуй аймгийн Өргөн сумын Наймангийн Нуруугаар нутгаар Монгол улсын Хөдөлмөрийн Баатар адуучин Одсүрэнгийн Мажигбаатар, Дундгуй аймгийн Эрдэнэдаа сумын адуучин Тэнгэрлэг Бригадын адуучин Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Намхан Чи хорлоо, Арганг аймгийн Цэрлэг сумын адуучин Бямбадорж, Увс аймгийн Сүүн Ангаа сумын Увс аймгийн Өндөр Ангаа сумын адуучин Лутин Гангиа Тэргүүтээ Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар адуучин 7 төрөнг гарсан байдаг юм байна лээ. За одоо ингээд дараагийн адуучин гараад ирсэн. Улаанбаатарын алаг дүүргийн адуучин Балбрын Алтангарэл. Төвэнгийн Эрдэнэ сумын адуучин Баттулгэрийн Сол Учрал нар гараад ирсэн. За. За уурга атгаж имжилгүү тавиад явуулчихлаа. Уг нь бол одоо бэлитэй юм байна. Тэгээд харамсалтай нь одоо атгаж чадлаггүй алдчихж байгаа харагдж байх юм. За ингээд
Энэ жил бол одоо эдгэр дөрвөн эсвэл хүйтэн хийж байгаа гэхэд бол одоо үнхээрийн одоо сайхан өвөл болж байна. Үнтэй сайхан өвлийг монголчууд одоо даван туулахад өвлийн дунд сарынхаан хуучдын 26-ны өдөр гэдэг бол одоо үндсэндээ 4 хоногийн дараа өвлийн адаг сар бүхэр сар гарч ирэх нь. За ингээд адуучин Толын мөртөн тэмцээний дараагийн оролцогч гарч ирэхэд хэлэн болсон байгаа. Зэн заатаа богод хаяад бас л одоо толгой олсонгүй. За сая уг нь бол одоо адуу сайхан эрчтэй гарч ирсэн. Тэгээд өөрөө бол одоо ер нь харайхан толгой олсонгүй юм талажигдчихж байгаа байна. За тэрт өнгөрсөн жил Баян хангаас сумдсан адуучин тэмцээнд хоёр торж байсан энэ залуу. За энэ шин сар уулын гарч ирж байгаа нь Эрдэнэ шин сар уулын Улаанбаатарын Батсан хорооны адуучин Эрдэнэ шин сар уулын. За сая Эрдэнэ сумын адуучин Батлагрын зал учрал толгой харайхан олсонгүй. За сар уулыг харъя. За алтар адууч харин нэг ганган гарсан да. За тэгээд одоо толгой олсонгүй. За Улаанбаатарын Батсан хорооноос Хүнтийн баргатын Анс Хүн ногоон гэж улсын мэр наадын 4 ярилсан хурд ногоон анзраг. Улсын мэр наадын 6 ярилсан алтарт Батсаны Жанчуу хот зэрэг. 1993 оны Ардын хувьсалын 72 жилийн ой төрүүлсэн Улаанбаатарын Батсан хорооны уяач Лүндгийн хот зэрэг тэргүүтээ олон 10 хурд гарсан ийм нотог шүү дээ. 1989 оны Ардын хувьсалын 67 жилийн ой ихмөр төрүүлсэн 98 сар гэдэгмөр. За бүрүүжийн хүрэл дамб сайхан шүүрсэн оноо авцсан байгаа. За энэ шүү ер нь шургуулах гэдэг бол. За одоо арахгүй нэг сурсан хүн шиг буруу дөрвөн адуу зэрэгцээд гарахад дунд нь байгаа адуу уургуулад эрүүн дуугар нь эргүүлээд одоо хөндлөсүүлж байгаа байна. Энэ зүгтийн адуучин бүрүүжийн хөрөл дамба. За нөөмгийн баян ядуу сумын адуучин Жамбал Жамцын Шийрв. За Шийрв мань харин нэг сайхан тохиод тэгээд алдчихлаа. Үсгийн цагаан алтар мартаа гарч ирсэн. За нөөмгийн баян ядуу сумын адуучин Батмөнх гарч ирсэн байгаа. За та Батмөнх. Ээ сайхан уургуулад хувны өксөд тасарч байгаа харагдж байна Батмөнх. За өөрөг задуучин хүн бол өөрөг хувиа одоо сайн бэлдэж байх хэрэгтэй. Хөдөө тал дэвж байгаа морь аварах гэж байгаа одоо өвний угсаа тасраад ингээд явган уцрвал одоо сарамсалтай. За ингээд өнгийн маяны дүмс сумын адуучин Батмөнхийн маань хувийн угсаа тасарч байгаа харагдж байна. За дундгүй ингийн нэрэн сумын адуучин Эрэнцэн Учрын тавг сүрэн гэдэг залуу энд гарч иржээ. За. За хонгор алдсан одоо нэг хошоозгоо хонгор одоо нэг хургасан. Төрөө нэг сайхан татсан учраас хонгор алдсан одоо бас хургаж байгаа байна. Адуу ийм ухаантай амтэн нэг одоо уруулуудаа талаараа харсан бол одоо ахиж гарахтаа бас хулгадаг ийм айхтар ийм ухаантай амтэн адуу. За одоо Өвөрхан аймгийн мөр цүмэн адуучин Эрдэнэ атгаж төрөө нэг ганган шүүрсэн залуу гараад ирсэн байгаа харагдж байна. Өвөрхан аймгийн бүр цүмэн нутаг их Монгол улсын Ширээ цагаан уур гэдэг газар. Халхын төр шишний ахтуур өндөргийн халхын автай сайханы аж ахуй төшөө тэн өндөрч хүү. Сан Азарт Батөр шүлэн адмыг 1439 онд хийснээс нь 380 жил өнгөрчээ. За аргагүй нэг Сан Азрын өлгийн нутгийн хүн шиг адуучин шиг татаж байгаа байна. Өвөрхан аймгийн бүр цүмэн адуучин Эрдэнэ ат эргүүллээ. За дараагийн адуучин Өвөрхан аймгийн баян өндөр сумын адуучин Пүрүүдэржин Гантулаг гэдэг залуу гараад иржээ. За сайхан сар даауд ээлтэй. За ер нь бол одоо Өвөрхан нутгийн адуучдын өөр бол тийм урт биш. Их вагнахан байдгийн байна. За хувьч одоо тийм цээлхэн биш байгаадаг. Баруун Монгол нутагт бол одоо уурга их бүдүүн богнохон хувь цээл байдаг. За цаари затта энэ штэ шургуу гэдэг чинь Өвөрхан аймгийн маян өндөр сумын адуучин Пүрүүдэржин Гантулаг гэдэг залуу өмнөх Эрдэнэ оттойгоо барьцаж өнөөдрийн шургуу тэмцээний бас нэгэн сайхан одоо үзэх одоо харуул хурцтай нэгэн сайхан шургуу хийлээ. За төвөнгийн адуучин болорогдны даваа сүрэн гэдэг залуу гарч ирлээ. За ер нь одоо 49 хүйтэн эхэлж байгаа энэ цаг мочод өвөл сайхан үнэтэй болж байгааг одоо түмэн олон харж байгаа байх. За болорогд нь гарч ирсэн. За та ирүүн дээр осон шургуулж ургуулна гэдэг чинь шүү дээ. Доороос нь ингэж өөлгөж хайж ургуулж байгааг та бүхэн харж байгаа байх. Баян зөвсмийн адуучин. За энэ бол одоо Өрөнгө аймгийн төвөнгийн адуучин болорогдны даваа сүрэн байлаа. За одоо баян зөвсмийн адуучин Одсар гарч иржээ. За өнөөдөр нэг од сарыг одоо харуулах арга байна уу? Өмнөөр гарсан адууг нэг бүтэн сэнсрүүлээд өөрөөр нь эргүүлээд буцаагаад адуу элчэндээ цаашаа даваад одоо босоо явдаг. За толгойг бол одоо од сар маань сайхан олсон. Бугуула хараахан атгаж чаддаг бол тавиа явуулчихлаа. Өвөнгийн маань зөвсмийн адуучин од сар бугуула тавиа явуулчихлаа. За дараагийн адуучин Захын аймгийн Ургун сумын адуучин Ганзрагийн Эрдэнэ Батар гэдэг залуу. 2017 онд Баян зөвсөмд болсон Монголын үндэсний олон нийтийн телевизэн адуучин тэмцээний тэргүүн байршил гарсан Ганзрагийн Эрдэнэ Батар. За энд Эрдэнэ Батар маань одоо толгой олог өнгөрөөж байна. За Усан аймгийн Дэлсүмийн адуучин Баатрин Мямба. За энэ бол одоо Усан аймгийн
2018 оны шилдэг адуучин, 2019 онд Усан аймагт тулсан адуучин тэмцээнд 2 дугаар оролцоод гарсан Тэсийн адуучин Баатрийн мембар түрүү одоо сайхан шүүрэх гэж байгаа холуур одоо өнгөрсөн. За энэ бол одоо ер нь за энэ Тэс нутгийн залуучууд нэг бугуулын толгой болохдоо нэг иймэрхүү байдаг. За тэгээд одоо атгаж чадсангүй алдаад явуулж байгаа байна. За дараагийн адуучин Увс аймгийн зүүн хангаас үнэ хариад Монгол Улсын алдарт байж хөрлийн байдал сөрөнгийн хүү Отгон Баяр одоо гарч ирнэ. За энэ бол одоо та бүхэнд ингээд Монголын хөдөө тал нутгийн үзэсгэлэн болсон хот айлын өвлжээ холоос бол одоо иймэрхүү төр зөрөгтэй харагддаг юм аа гэдгийг нүүдэлчдийн соёлын одоо олон жилийн давтаа хадгалсан энэ уламжлалыг бид бас одоо зарим хүн танилцуулах үднээс энэхүү адуучдын соёлын наадмыг та бүхэнд үзүүлдэг. За Монгол Улсын ерөнхий сайд Норвийн алтан хуйгаас зохион байгуулсан Монгол Улсын авраг гадуурчин 13 онд сэргээж Хинтээ аймгийн Батлан сумын гадуурчин Амбайдагдынгийн алтан шагаа гэдэг салбарт хөрвүүлжсэн бол 2014 оны Монгол Улсын авраг гадуурчин мөн хүнд одоо хотгийн торгон ногоон хүндий зохион байгуулагдаж Хинтээ аймгийн Мендэр сумын гадуурчин Батэрдэн гэдэг залуут хөрвүүлж Монгол Улсын уран уурагч Амбайдагдынгийн алтан шагаа удааж Арангай аймгийн Цэнгэр сумын гадуурчин Баасан дөрж гэдэг залуу гурвч алгарч байсан. За ингээд одоо сая Монгол Улсын алдарт байж хүрлийн бар сүрэнгийн хүү Утан Баяр бол одоо сая алдчихлаа. За дараагийн адуучин Улс аймгийн зүүн хуу сумын адуучин Амболдын мөн хөрдөнд гарч ирлээ. Нэг үе галуу яаны адуучин Улс аймгийн зүүн хуу сумын адуучин Амболдын мөн хөрдөнд 2009 он Захын аймгийн Дэлмэн сумын нутаг хүрэн талын хөндөд болсон Очирваан урхны тахилга наадамд Улс аймгийн зүүн хуу сумын Батмөнхийн хөрөн гэдэг мөр бол одоо Монголын цуутай урдын эхнэстэй мөрдийг одоо дийж төрөө магнат хурдалж байсан. Улсын зүүн хуу бол одоо хизэнээс хурдтай юм сайхан утаг. За ундрах гэж одоо энэ сайхан залуу Батуу бол одоо сайхан шахаж байгаа. За гараад ирсэн Амболдын мөхөрдөн Улс аймгийн. За энэ бугуул гэдэг бол энэ юм байгаа юм. За гэхдээ бугуулаа тавьсан. За ямар ч байсан одоо хажуу талд нь байсан залуучууд бол за одоо бол эрчэндээ унаж байгааг та бүхэн харж байгаа. За нэг хүчтэй дугтрагдаад эрчэндээ унахт нь араас нь одоо залуучууд очиад барайд авч байгаа харагдж байна. Дараа туг. Цагаан болтын мөнхөрд нь ямар ч байсан сайхан шургуулсан. За 13 настай төрөө бугуй шүрчдэг хүү. За 13 настай хүрүүжийн хөрөлсөх гэж хөө өнөдр хамгийн залуучин болоод оролцсон унаг одоо шургуулах байгаа. За хайсан хараахан толгой олсонгүй. За ямар ч үсэн эхний төрөлдөө шүүрээд оноо авцсан энэ төрөлд бол одоо 0 оноовлаа. За төвөнгийн замар сумын адуучин Нангидин Янчи гэдэг залуу энэ байна. За сайхан хурган дэлтэ ирсэн адуучин тэмцээнд оролцож байгаа. Замар сумын адуучин Нангидин Янчиг хай хэмжилгүй өнгөрөөсөн. За энэ дээр бол одоо арай жоохон өөртөө ихтгэл мотайхан хаяад ингээд өнгөрөөж байгаа харагдж байна. За дараа нь төвөнгийн алтан мөлөг сумын адуучин Алтан Гэрэл гарч ирэх нэ. Төвөнгийн алтан мөлөг сумч одоо Монгол Улсын алдарт уяач Түмэн улсынхоо Турнхай төвсөн дээр чимийн алдарсан Улсын алдарт уяач Усан дөрж. За мөн Монгол Улсын алдарт уяач Наваны Даатамаг, Монгол Улсын алдарт уяач Луузай. За одоо тэгэл Усан Сэрэнгийн Луузай зэрэгүүтээ олон сайхан 10 алдарт уяач төрөн гарсан ийм сайхан нутгаа. За Алтан Гэрэл бол одоо харин олон алдартын нутгийн хүн гэхэд нэг жоохон ихтгэл муутайхан хаяад одоо өнгөрч байгаа байна. 1998 онд Баян цагаан сумд болсон их том данд шиг наадам 600 грамын морь уралдаж алтан мөлгийн дааган жив нэштержин саард гэдэг нь айргийн горд хурдалж байсан. За энэ залуу дөрөв чөлөөд ингээд алдлаа. Гам болд одоо адуучин гам болд. Өнгийн мэнзэг цумын адуучин гам болд. Сайхан толгой болоод дөрөв чөлөөд одоо тэгээ шигтлээ алдаж байгаа байна. За өнөө сайхан шургуулдаг Төвөнгийн Баян гаас сумын адуучин Судмын гарвын уран мандал гэдэг залуу энэ гараад ирсэн байна. Мөртөйгөө хул мөртөйгөө гараад ирсэн байна. За хул мөр тогтож гэмэж уран мандалч уган сайхан чургуул нь уурах сайхан цэвлэн уурах барин та ер нь. За тэр. За тэр. Энэ нэг иймэрхүү шургуулдаг залуу нэг байгаа. За энэ бол Төвөнгийн Баян хангаас сумын адуучин Судмын гарвын уран мандал гэдэг залуу байгаа маа. За дараагийн адуучин Төвөнгийн дүн сумын адуучин Шагдрын Дэгчэргал гэснийхүү мөнх хөтгөд одоо их залуухан 94-5 оны юм сайхан залуухан адуучин залуу байгаа. Аав надуучин, өвөө надуучин байсан. За ингээд одоо аав нь одоо сайхан морь цолдог хүн байсан. Манай алтан бүлэг баруун таван сумдынхан мэднэ. За толгой бол сайхан орж байна. Арай бас одоо нас чигдрээгүй, арай байх нас бага залуудаад одоо мөнгө хөт маань бол уурга тавиад хөөж байгаа харагдж байна. За ер нь жоохон бэлд суугаад ирвэл одоо сайхан жицтэй юм залуу болохоор юм байна. За дараагийн дүүчин төвөнгийн дүн сумын адуучин Ганбаатар гарч ирлээ. Талын мөрдөнд тэмцээний 40-40 оролцогч. За Ганбаатарыг харъя. За та за хэрэгтэйг бол одоо ямар ч байсан татаа дунгаасан хувийн өксө тасарч байгаа харагдж байна гэхтээ.
За энэ бол одоо эрчимдээ ханган одоо хийгэн тараада татсан адуу эрчимдээ унсан хувийн өгсө тасарсан. За нөөнгийн баян ангаа сумын одоо чи нарманд хугуултнаа. За нарманд толгой олсонгүй аа. Төвэмгийн баян ангаа сумын одоо чи нармандах. За одоо чи нэмцээний 2 оролцогч үлдсэн 44 45 дахь одоо оролцогч үлдсэн. Талын мөртөн 2000 код нэмцээний төвэмгийн баян сумд олсон 1-р сарын 20-ны өдөр зохион байгуулагдсан талын мөртөнд нэмцээний 44 дэх оролцогч Арханга ангийн Эрдмэнд сумын адууч нь Тэмчин сүрэнгийн ан талх гарч ирнэ. За Тэмчин сүрэнгийн ан талаага. За одоо гараад ирсэн байна. Заин хүрээ хизээнээс адууч тарын алдартай. За сайхан шахаад одоо гараад ирэх юм биш үү? Манайс зөвшөөрөд Арханга ангийн Эрдмэнд сум Монгол улсын авраг малчин хулганы тарцад Монгол улсын авраг малчин самбуугийн нэгмэр сүрэн тэргүүтэй малч одоо төмөн олон бол энэ нутгаас олон төрөнг гарсан. За сүүлгэн үед бол одоо алдартай алаг уулын хаалт гэдэг малдор нь Рангаангийн Эрдэнэнд сумыг манай нутгийн зон олон бол одоо сайн мэднэ. За ингээд хоёр дахь төрлийн хамгийн сүүлийн буюу 45 дахь оролцогч Увсайнгийн зүүн ангаа сумын адуучин Цэрэн дөржи мөнх насан гэдэг залуу гарч ирлээ. За энд бол одоо ер нь мөнх насан бол одоо 45 дахь оролцогч хамгийн сүүлийн оролцогч. За энэ түрүү сартай хэрмэрт шуурж шүүрч байгаа харагдсан одоо хэрмэртэ гараад ирсэн байна. За бугуулцсан хоцроо таяж байгаа байна. За тэр бугуулийнх нь нэрч одоо бугуулийнх нь цэл одоо задар шимжээгүй байхад бол одоо хатаа өнгөрөө өвчөж байгаа харагдж байна. За энэ хүү 2 дугаар төрөлийн энэ хүрээд өн дөрлөж байна аа зөвчтэй. Сайн хөө төвэмгийн баян сүмсүмийн нутаг агтийн аманд үйлжиж байгаа Арханга аймгийн өгийн нур сумын малчин Базрын үйлжинд болж байгаа энхүү сайхан талын мөртөн 2020 тэмцээний 3 дахь төрөл буюу явган шүргүүлж уруулах төрлийн одоо тэмцээн уралдаан ихэрхэд бэлэн болсон байгааг манай одоо зураглаачийн дунд тарвуулж байна. За энэ төрөл бол одоо ингээд явгдсны дараа бүлгүй төхгүй ингээд 3 төрлийн нийлбэр дүнгаар бол одоо шилтгэн шалгаруулна. За ингээд одоо тулчин. За энэ бол одоо Дундгов аймгийн Эрдэнэ далайн сумын адуучин Балжин юм гараад ирсэн байгаа харагдж байна. Дундгов аймгийн Эрдэнэ далайн сумын адуучин Балжин юм. Хоёр дахь оролцогч. За дүгүрдэгийн нэм сүрэн бол одоо шургуулах хэрэгтэй байсан гэд хараахан шургуулаагүй юм байна. Сайн гараад ирсэн Дундгов аймгийн Эрдэнэ далайн сумын адуучин Балжин юм. За ногттой хөрөнгөө. Энэ бол хүзүүн нэр гэдэг үг гэдэг юм да. Тэгээ одоо манай залуучууд бол одоо сайхан шургуулсан. Балжин юм маань сайхан шургуулсан. Тэгээд хараахан толгой олсонгүй. За дараагийн адуучин Өвөрхангай аймгийн бүрд сумын адууч Наран Цэсрэлт гарч ирлээ. Өвөрхангай аймаг за хонгор алдсан. За одоо энэ бол одоо ер нь сайхан шургуулсан боловч уурга тавиа өчлөө. За одоо залуу адууч юм байна. За ямар ч үсэн одоо уурга тавиад явуулчихж байгаа харагдж байна. Наран Цэсрэлт маань. За төвөнгийн баян зөвсмийн адууч ган зөргийн амгаа одоо гарч ирнэ. За жоохон чирэгдэж байгаа ингээд уурга тавиа явуулчлаа. За энд бол одоо ган зөргийн амгаа гарч ирсэн байна. Төвэнгийн баян зөвсмийн адуучин ган зөргийн амгаа хэдэм эргэлзэх юмгүй ганцхан адуу гарч ирсэн. Гүйж ургална гэдэг бол болохгүй. Шургуун дээр гүйж ургална гэдэг бол докторолно. За гүйж ургалаад одоо ингээд амгаа маань бол одоо хараахан тогтоочдсангүй явуулчлаа. 6 дахь оролцогч Баян Хөнгөр аймгийн үзэл зөвсмийн адуучин Дандын Дөржин Цэрэн Дөрж одоо гарч ирнэ. Талын мөртөнд нэмцээнийг 2020 онд Баян цэгтийн уудам сайхан сарвуулхын актийн аман зохион байгууллаа. За зуны дэлгэр цагт бол энд бол одоо актийн сунгаа гэж улсын наадмын өнгийг тодорхойлох сунгаанууд баян цэгтийн олон хурдан хөрөн азрагнуудын хөс тус сувдан хөс тусалсан ийм сайхан торгон ногоон хөндөй байдаг бол өвөл одоо энэ далай сайхан цагаан тал болж энэ жил бол одоо мөсөн дуул цасан дуулахтай байгаа байна. За тэнэн дөржин цэрэн дөрж маань. За одоо ургалахад хэлэн болсон байна. Баян Хөнгөр аймгийн үлжиц сум бол аймгийнхаа яг наатлын одоо сум. Манай үзэгчд сайн мэдэх байх. За. Сайн цэрэн дөрж, дандын дөржин цэрэн дөрж байна одоо төгтөж байна. Баян Хөнгөр аймгийн Шаргалжуу цумд олсон 18 адуучин тэмцээнд төрүүлээд 19 онд Баян Цэгтийн адуучин тэмцээнд 3 дугаар оролцол гарсан Баян Хөнгөр аймгийн үлзий сумын адуучин дандын дөржин цэрэн дөрж хүлээгээд байгаа байна адууга. З
За сайхан гараад ирсэн, сартай өрөн хатуу гараад ирсэн байгаа. За шилэн дээгэрүүн давуу цаяад алдаж байгаа байна. Цэрэн дөржим нь хараахан ургалж чадсангүй төвэнгийн маян зүсмийн адуу чинь далайн цэрэн одоо гарч ирнэ. За далайн явал одоо энэ өснөтөгтэй бол одоо сайхан одоо малж байгаа юм залуу. Төвэнгийн маян зүсмийн адуу чинь далайн цэрэн одоо гарч ирэх ёстой байгаа. За гараад ирсэн байна л дээ. Төвэнгийн маян зүсмийн адуу чинь далайн цэрэн гэдэг залуу гараад байсан. За За хөнгөр алга хоёр гарсан. За бугуйлаа бол одоо хараахан эсчийг нь гаргаж имжаагүй. За манай залуучуудын бугуйлын дөрөлд орцсож байгаа залуучууд нэг адуу өнгөрч явахд бугуйлаа хаяад байгаа харагдаж байгаа юм чи одоо. Бугуйлын цээл одоо хүүцэд задарч имжаагүй байхад бол одоо адуу өнгөрөө явчихад байгаа байна. Бугуйлдаад яг толгоо болоод одоо талаар нь харуулсан залуу бол энэ хоёр төрлийн шуургандар тун сөөхөн харагдлаа. За дараагийн одоочин одоо сэрүүдийн сандын жигмэд гарч ирнэ. Төвэнгийн морлын сумын адуучин сэрүүдийн сандын жигмэд заа гараад иржээ. Ямар ч байсан заа гараад ирсэн борлог адуу ганцаараа гарсан. За нэг дохиод дутуудсан, хоёр дохиод. За харин гуд дутуулаад. За хоортрын дагуурууд орч үгэлтэй харагдлаа. За төвэнгийн морлын сумын адуучин сэрүүдийн сандын жигмэд манад одоо бор адуунд уурга тавиад ямар ч байсан явуулчихлаа. За нэг тогтоогоод адууш одоо тийм ирдтэй ч гараагүй дээ сая. За дөнгө алтан мөлөг сумын адуучин Бадам сэт одоо гараад иржээ. За алтан мөлөг сумын залуучууд бол одоо ер нь их сайхан уурга барьдаг үгэн. За задтал мөн явган шургуучгийн толгой олж байгаа юм энэ одоо ер нь том боломж ийм байгаа нь. За дөнгөгийн маньяны сумын адуучин Батмөх гарч иржээ. За Батмөх бол одоо дараалаараа гарч ирээгүй юм байна. Төвэмгийн маньяны сумын адуучин Батмөх. За Батмөх алдажээ. Хатунх бол одоо нэг дохиод ямар ч байсан дутуу хаяад явуулж байгаа харагдж байна. За Пүрвийн жирга сайхан Төвэнгийн морнур сумын адуучин Пүрвийн жирга сайхан энд гарч ирсэн байгаа харагдж байна. За Пүрвийн жирга сайхан адуучин тэмцээн. За ингээд хоёр төрлийн дараагаар тэг оноо авсан адуучин залуучуудыг бол оролцуулаагүй. Ингээд Пүрвийн жирга сайхан мань бол одоо ороод 3 дахь төрөлд орцог ирэхээ авсан. Хоёр төрлийн дараагаар тэг оноо авсан адуучин залуучууд бол ямар ч байсан энд оролцоогүй. За энэ Дундгойнгийн нэрэн сүмийн адуучин Сэрэн Нэдэндийн Мөнх Баатар гэдэг залуу гарч ирлээ. За Мөнх Баатар. За одоо ер нь Мөнх Баатарын хувьд бол одоо 10 оноотой байсан. Сая одоо сайхан ямар ч байсан шургуулаад одоо хошуулдаад алдаж байгаа байна. За Мөнх Баатарын хувьд хошуулдаад алдсан. За дараагийн нь бол одоо Төвэнгийн маяны хэдэн сүмийн яаж Аа Баатар гэдэг залуу гараад ирлээ. За энэ Төвэнгийн маяны хэдэн сүмийн адуучин Аа Баатар. Цааватрыг хэрэг даваа дөржин аватар баян хинмний адуучин даваа дөржин аватар. За энд бол одоо бугуул толгойд орсон. За зогсооч. За үнхээрийн одоо сайхан бугуулдаж бол одоо ямар ч байсан зогсоосон байгаа байна. За энэ бүдүүн одоо бугуулдсан байш өөр аватар. Баян хинмний сүрийн адуучин даваа дөржин аватар ингээд адуучин тэмцээний ямар ч байсан ихний байруудад орох оноо авчих шиг болох юм да. Хоёр төрөлдөө оноо аваад гурав дахь төрөлдөө сайхан бугуулдаж толгойлоо. За дараагийн адуучдыг бүгд нэг хамтаар хацгаая. За энэ Өвөрхангай аймгийн маян өндөр сумын адуучин Мегмар жүвийн эрдэнүүд гарч иржээ. Өвөрхангай аймгийн маян өндөр сумын адуучин Мегмар жүвийн эрдэнүүдээ саавар алдсан адуу хөнгөр адуу. За хөнгөр. За одоо нэг дөхөд алдчих та. За Төвэнгийн Өвөрхангай аймгийн маян өндөр сумын адуучин Мегмар жүвийн эрдэнүүдийг манай ямарчсан алдчихлаа. За энэ одоо сарваа шургуулах юм бол оноонаас хасна гэсэн байгаа. За ингээд бол одоо ямарчсан эн төрөл амжилт хүрцлээ. За дараагийн одоо орцогч гарч ирэх ёстой. Баяр хүүгийн эрдэнэхүү Төвэнгийн маяны хэдэн сумын адуучин Баяр хүүгийн эрдэнэхүү. За. За сайхан шүүрсэн, төрөө уул алдсан, явган одоо шургуула толгооллоо. За ёо, сарвааны толгоо олсон байгаа харагдж байна. За амнаг сарваа бол одоо шургуулахгүй гэсэн энэ одоо дүрмтэй байгаа манай адуучин залуучууд. За энэ баян шинэмний одоо цагаачийн баяр хүү алдартын хүү эрдэнэхүү байна. За одоо бугуулаа ямарч байсан салгаад авчих хэрэгтэй байгаа манай залуучууд. За дараагийн Талын Эрдэнэ тэмцээний 3 дугаар шатны 14 дахь оролцоог Саруул 2 гарч ирэх хэвээр. Эрен дэшин Саруул 2 гэж Улаанбаатарын Батсан сангийн жоох буюу 21-р оронос оролцож байгаа Эрен дэшин Саруул 2 гэдэг залуу одоо гарч ирэх хэвээр. За Эрдэнэ хүмүүс манд одоо сарваа бугуулдаад ингээд ихтгэл мотойхан буцаж байгаа байна. За сайхан том антууны толгойд орсон бол тогтоож чадаж одоо мэдхи юм залуу байгаа. За энд Улаанбаатарын Партизан хорооны дуучин Эрен Дэшин Саруул 2 гэдэг салбарын дээр гараад иржээ.
За ер нь бол дээхэн үед Монгол улсын уран уурагч Монгол улсын эмнэг сургалтын спортын мастер гэдэг спортын цол зэрэг оруулж байсан ийм одоо түүхтэй юм байгаа юм. Дуучин тэмцээнд За дараагийн оролцогчийг харъя бүгдээрээ. За сарууд өөр мань гарч ирсний дараа хүрэл дам төвэнгийн баян зурсмын хаяат ус аймгийн зүүн улсмын уул төрөөжийн хүрэл дам гараад ирсэн. За явган шургуулаад за харнагаад өгөө халтраад өгөөлөд орхилоо. За төрөөжийн хүрэл дам бол ер нь гурван төрөлдөө жигдгэн сайн оролцож байгаа харагдаж байна. За өнөөдөр ус аймгийн зүүн улсмын уул төвэнгийн баян зурсмын хадварчин төрөөжийн хүрэл дам бол одоо гурван төрөлдөө нэлээд жигдгэн өндөр оноотой сайхан оролцож байгаа харагдаж байна. За одоо бол одоо дараагийн оролцогч гарч ирэх ёстой байгаа. За гурав дахь төрөлд бол одоо адуучдыг бүгдийг нь оролцуулаагүй зөвхөн эхний хоёр төрөлд сайн оноо авсан залуучуудыг оролцуулсан. За Өрөнгө аймгийн бүр сумын адуучин Эрдэнэ Ут бол одоо гарч ирэх ёстой. За одоо бол одоо Эрдэнэ Ут Өрөнгө аймгийн бүр сумын адуучин Эрдэнэ Ут одоо гарч ирэх ёстой байгаа. Дараалтаа өсөрөө бол за түрүү Батмөнхнийг дундуур нь ороод ингээд гарцсан юм байна. За Батмөнх гарсан. За Эрдэнэ Ут мөн байна аа. Өрөнгө аймгийн бүр сумын адуучин Эрдэнэ Ут. За ер нь толгойд ер нь хувь орлоо гэж бодсноо яасан өөрөө аршаа хийндээ одоо очиж байгаа харагдж байна Эрдэнэ Ут маань. За Өрөнгө аймгийн маян дүүдэн баян өндөр сумын адуучин Пүрүүдэржин гандалга гарч ирнэ. Өрөнгө аймгийн маян өндөр сумын адуучин Пүрүүдэржин гандалга. За энэ бол одоо их хурдан мөртэй хайлын хүүхэдтэй Пүрүүдэржин гандалга маань. За толгоо олсонгүй уулчиж байгаа харагдж байна. За одоо бол төвэнгийн баян зөвсүмийн адуучин Одсар гарч ирэх ёстой юм байна. За үндсэндээ бол одоо 45 залуугаас 29 нь бол одоо ямар нэгэн байдлаар хоёр шатанд оноо авсан. Ингээд 29 залуу 3 дугаар шатанд чалгарч үлдсэн. За 15 залуу 16 залуу бол одоо ямар ч байсан хасагдажээ. Хоёр төрөлд 0 өссөн байна. За ингээд төвэнгийн баян зөвсүмийн адуучин Одсар одоо гараад ирсэн байгаа харагдж байна. За. За толгоо олсонгүй аа Одсар маань. За Захын аймгийн ургамал сумын адуучин Ганзэргийн Эрдэнэ Батар одоо гарч ирэх ёстой байгаа. За энд Эрдэнэ Батарын дагараад ирсэн байгаа харагдж байна. Захын аймгийн ургамал сумын адуучин Ганзэргийн Эрдэнэ Батар. За туу сайхан гарсан. За Хөнгөрад дүүг шаваад үлдчих юм боломж юу тун байгаа харагдж байна. За нэг одоо займирсан. За толгоо болсон. За одоо эндээ Бугуулын Эрдэнэ гэдэг бол одоо энэ юм байгаа юм. Захын аймгийн ургамал сумын адуучин Ганзэргийн Эрдэнэ Батар өнгөрсөн жил одоо энэ зэрэгт болсон Монгол улсын үндэсний өвлийн тэмцлийн адуучин тэмцээнд тэргүүн байр шалгарч байсан Ганзэргийн Эрдэнэ Батар маань сайхан бугуулдаад 10 оноотой болж байгаа байна. За унгаасан энэ бол одоо бугуулдаад унгаасан цөөхөн адуучдын нэг бол одоо Эрдэнэ Батар байлаа. За одоо бол одоо бугуулаа салгаа авчих юм байгаа үстэ. За дараагийн адуучин Ус аймгийн зүүн ангаас сумын адуучин Монгол улсын ядарт байж хүрлийн барс рүү гээхүү Отгон Баяр гараад иржээ. За Отгон Баяр. За та за ер нь баг л одоо бугуйл ер нь оршин доог нь тэгээд одоо алдаж чадж байгаа харагдж байна. За одоо юуны дараа Ус аймгийн зүүн сумын адуучин Мөнхөрд нь гарч ирэх ёстой байгаа. Гамболтын Мөнхөрд нь Ус аймгийн зүүн сумын адуучин Гамболтын Мөнхөрд нь. За одоо бол үндсэндээ нэг 7 адуучин одоо үлдлээ. Ингээд 3 тэмцээний 3 төрлийн нийлбэр дүнгийн дараагаар одоо дүн гарна. Цаагаан бол тийм Мөнхөрд нь. За байдгваа. Толгоо олсонгүй өөртөө сэтгэл дундуур байгаа харагдж байна Мөнхөрд маань. За ер нь бол одоо бугуйлыг манай адуучин залуучуудыг жоохон хоцорч хаяад байгаа юм уу гэмээр л одоо тал ажиглагдаад байна. За ер нь бол одоо ус нутгийн эрс сүрэн бугуйл гэдэг бол одоо юм зөөлөн сур байдаг уу? Хатуу сур байдаг сайхан цээлхэн цээлэгтэй. За энэ одоо сурам бугуйлууд бол ус нутгаас гаралтай байдаг. За дараа нь Төвэнгийн заамар сумын адуучин Нанжидын Жэмчиг гарч ирнэ. Хурдан алтраа зэрэгтэй. Баян Өнгөр аймгийн Бууцхан сумын Монгол улсын ядарт байж Баасангийн Сэдв адууны угшилтэй хурдан алтраа зэрэгтэй. Нанжидын Жэмчиг мань гараад ирсэн. Явган бугуулдах юм байна. За толгоо олсонгүй ээ. Эхний төрөл сайхан шүүрээд хоёр төрөл дараалан алдсан гэж Жэмчиг мань одоо энэ тэмцээнд эхний байралд орох боломжгүй болоод сагдж байгаа байна. За дараагийн адуучин Ус аймгийн зүүн ангаас сумын адуучин Сэрэн Дэшийн Мөнхнөсөн Сэрэн Дөржийн Мөнхнөсөн гарч ирнэ. За одоо бол одоо
За одоо энэ дээр цэсний гарч ирж байгаа залуу бол Увсаймгийн Сүүхэнга сумын харьяат Цэрэмдэржийн мөнх нисэн гэж одоо залуу гарч ирсэн байгаа байна. За төрөө бол уг нь одоо сайхан буулцсан. За одоо бол одоо яаж буулдахыг харъя. Юуган буулдах нь замцхан хөдөлтөж гараад ирсэн шүүхөө. За цаашаа явчихлаа. За одоо бол машин цацтаад илчгээд одоо олохгүй хазраадаг. За шүдлэн бай, шүдлүүрээ галт нь халдсан. За хүрэн адууны толгойд орсон бол харин ганган юм болох байлаа. Ингээд бол одоо Цэрэмдэржийн мөнх насан манд одоо толгойлсонгүй. За энэ хүү талын мөрдөнд тэмцээний 3 дугаар шатны 29 оролцогчийн одоо 25 дахь нь Төвөнгийн баян сумын адуучин Ганболд одоо гарч ирэх ёстой. За Төвөнгийн баян сумын адуучин Ганболд гараад иржээ. Төвөнгийн баян сум гэдэг ч одоо Төвөнгийн зүүн урд талын сумдаас одоо хүртэл ирж оролцсон 45 адуучин залуучууд ирээгүйгээр сорин өрсөлдсөн, оюуханаас сорин өрсөлдсөн гэдэг энэ ямар шухам том тэмцээн болсны одоо нэгэн илэрэл бол эндээ сарагдлаа. За ингээ Төвөнгийн баян сумын адуучин Ганболд буулдах нэ бас. За уулгарл бол одоо усмтгийн залуу байж бүлтэхэр ийм одоо залуу харагдчих юм. За хайсан ам бол доо. За толгоо болоод гараа шивтруулаад авчиж байгаа харагдчих юм энэ ч одоо. Төвөнгийн баян сумын адуучин ам болд маань толгоо уг нь бол одоо олсон. Тэгээд одоо харамсалтай тогтоож чадсангүй алдаж байгаа байна. За өнөөдөр ер нь эдрэ 4-9 өөтэн хэлж байгаа гэтэл ер нь үнэхэрийн үнэтэй сайхан үйл болж байгааг юм баталгаа бол одоо эндээ сайхан харагдаж байгаа. За Төвөнгийн баян сумын адуучин Содномгарын уран мандал гэдэг залуу гарч ирнэ. Төрөө мортой ханга шургуулсан шүүх дээр бол алдсан. За одоо бол 5 оноотой байгаа уран мандал дээр цаан сууж байна. Хар дээлтэй шар бүстэй залуу бол Төвөнгийн баян сумын адуучин Содномгарын уран мандал юм байна. За хоёр хайрат байгаа хэн гарч ирсэн. За. За одоо энэ нэг шургуу бол одоо яг энэ юм байгаа юм шүү дээ. Хоёр адуу зэрэгцээд гарсан. За өөрөх нь одоо эсрэг талаар буюу пүрүү талаар нь гарсан адууг нарийн шиг зураар нь уургалаад яг готойгоолгоод одоо сүлийн хөндлөсүүлээд эргүүлдэг давандар дундуур нь адууд аваад уургыг нь хуглаачлаа. За энэ бол одоо их сайхан шуутай юм залуу байна дээ. Төвөнгийн баян ханга сумын адуучин Содномгарын уран мандал гэдэг залуу хоёр төрөлдөө 5 оноо авлаа. Шүүрч чадсангүй. За шүүрсэн бол одоо төрүүлхийн арга тодорхой байх шиг байлаа. За энэ хамгийн залуу оролцогч Пүрүүжвийн хөрөлсөх гарч ирсэн. За хаяад байдаг вэ? Төвөнгийн баян цогц сумын адуучин Пүрүүжвийн хөрөлсөх төрсэн хүрэл дамбанаас оролцож байгаа 13 настай адуучин одоо ийм хөөхт байгаа. За Төвөнгийн дүү сумын адуучин тэгш чаргалын мөнхөд гарч иржээ. За түрүү бол сайхан уургалсан уг нь уургаалдаа явуулсан сайхан шүүрсэн байгаа. За энэ нь Төвөнгийн дүү сумын адуучин шахстрын тэгш чаргал гэснийх нь мөнх хөт юм байгаа. Аав нь одоо морь сайхан уин, морь сайхан цолн, ерэн сайхан ерөөж магтаа, 95 талгүй авьяастай сайхан ийм хүн байсан. За ингээд бол одоо Төвөнгийн дүү сумын адуучин мөнх хөт гараад ирсэн байна. За үүний дараа бол одоо дүн сумын адуучин Ганбаатар шургуулаад ингээд гурван тэмцээний нийлбэр дүн гарах юм байгаа маа шүүхтэй. За Төвөнгийн дүн сумаас Монгол улсын алдарт яаж одсрын юм дэрж тэргүүтэй. За Валжин нэмийн хэрэгдэг 1947 оны Ардын хэмжээний 26 жилийн өнөөдөд одоо Төвөнгийн дүн сумын чойжил алгачин хэрэгдэг зэрэг улсын наадмын анхдруусан цагаас хойш Лүнгийнхэн бол одоо улсын наадмаас босохгүй олон арга авсан байдаг. Лүнгийн намсрын хэрэгдэг зэрэг төрүүлсэн. За энд бол одоо өөрөө дутуухан хаяад ингээд өнгөрлөө. За эрчтэй гарсан адууг нэг угсдтыг гэсэн бодолтой арагшаа суугаад ингээд өнгөрөөж байна. За Төвөнгийн дүн сумын адуучин Ганбаатар гараад ирсэн. Адуучин тэмцээний 3 дугаар шатны хамгийн сүүлийн буюу 29 дахь оролцогч Төвөнгийн дүн сумын адуучин Ганбаатар гараад ирсэн. За өнөөдөр бол нэг Содномгарын уран мандал нэг ганган шургууллаа да. За Ганбаатар. За ямар ч үсэн уурга тавиад явуулчлаа. Ганбаатарын хувьд бол одоо уурга тавиад явуулсан. За уурга нь ямар ч үсэн хугарч байгаа нь манай зурглаачийн камерны одоо юунд микрофонд одоо сонсогдож байгаа харагдаж байх юм сонсогдож байгаа болох юм. За уурга бол одоо хугарсан байх. За ингээд өнөөдрийн баян цогцмын актин аманд уусан талын мөртөн 2020 тэмцээнд зургаан аймаг Улаанбаатар хотын Барцсан хороо Налайг дүүрэг гэсэн одоо нийтдээ нэг 20 гаруй сумын сайхан адуучин залуучууд эд хава сөрөн өрсөлдөд 2 залуу оноо тэмцсэн 3 залуу оноо тэмцсэн. Дундгуй аймгийн нэрэн сумын адуучин Сэрэн Надандын Мөнхбаатар оноо тэмцсэн байгаа.
За ингээд Мөнх Баатарын хойд бол одоо оноо тэмцээ дахиж ургалсан. За хөрөнгөө гуруулад ирсэн ногттой хөрөнгөө эргэж ирдэг үгүй байн лээ. Аранга аймгийн чулуу сумын ядууч нь Давуу Сүмбэрлийн Мөнх Эрдэнэ ядууны ногттой хөрөнгөө энэ одоо эргэж ирдэг үгүй гэж хэлсэн. Тэгээд үнэхээр ч эргэж ирээгүй. За ингээд Судлан гүрэн уран мандал маань 10 оноотой тэмцсэн. За гурван залуу тэнцсэн. Нэг нь Захан аймгийн Ургамал сумын ядуучин Ган Зөргийн Мөнх Баатар, нэг нь Төв аймгийн Баян Ангаа сумын ядуучин Судлан гүрэн уран мандал, нөгөө нь Дунд Гуймгийн Дэрийн сумын ядуучин Ган Мөнх Баатар юм байгаа юм. Зэрэг нүдний Мөнх Баатар. За сая бол одоо за уран мандлыг харъя. За тэр ингэж яг нарийн шахал зуураар нь ороогуулад тогтоогоо дугтардаг адуу энэ төвчин дээр нь ойчдаг. Нарийн шахал зуураар нь цээлхэн хуваар оруулаад нэг тогтоогоо хүчтэй дугтрахаар одоо адуу хийндээ ойчдаг. За уран мандал бол одоо өнөөдөр харахгүй нэг шургуулдаг залуу гэдгээ гурван шургуунд бол одоо харуултаа. Ямар ч байсан тулгай алдаж үзлэг энэ тэмцээнийг дуусгалаа. Шүүрчүүл чадаагүй уран мандал. За ингээд одоо Мөнх Баатар уран мандал 2 одоо ургасан. За ямар ч байсан уран мандал бол одоо энэ адуучин тэмцээний 3 дугаар арчил гарах нь бол одоо тодорхой боллоо. За Мөнх Баатарын одоо түрүү шургуулсныг одоо харуулсан. За энэхүү адуучин тэмцээний 3 дугаар арчилд оноо тэмцсэн 2 залуу дахиж шургуулаад Төвөнгийн Баянгаа сумын адуучин Содном гарын уран мандал 3 дугаар арчил гарч Дунд Гуймгийн Дэрийн сумын адуучин Цэрэн Нэдэнди Мөнх Баатар энэхүү Талын Мөрдөн тэмцээний тусгай байрын одоо шагналыг хүртгээр боллоо. За ингээд эдгэх мөчийн дараа та бүхэнд дуучин тэмцээнд оролцсон залуучуудын шагналыг ардуулан өгнө. За ингээд өнөөдрийн дэлгэрэх цагт гал уяанаас зохион байгуулсан Талын Мөртөн 2022 тэмцээний 3 дугаар оронд Төвэмгийн Баянгаа сумын адуучин Содном гарвын уран мандал шалгарлаа. Шагналыг нийслэлийн алдарт уяаж тулаг гардуулан өгч байна. Ус аймгийн уугуул энэ тэмцээнийг зохион байгуулагч тулаг гардуулан өгч байна. 3 дугаар оронд орсон адуучин залуу 100 мянган төгрөгийг одоо гардаж байгаа юм байна. За 2 дугаар оронд одоо шалгарсан адуучин 200 мянган төгрөг. За Төвэмгийн Баян Шалбар сумын адуучин Аа Баатар 2 дугаар оронд шалгарчээ. За шагналыг Төвэмгийн Дүн сумын уяач Аюур гардуулан өгч байна. Төвэмгийн Баян Шалбар сумын адуучин Даваа Дөржин Аа Баатар ингээд 2 дугаар оронд шалгарлаа. 200 мянган төгрөг. Аа өнөөдрийн адуучин тэмцээний шилдгийн шилдгээр Монгол адууны уламжлалт соёлын түгээмэл дэлгэрүү цан заачны сэргээг нийтэд сурчлан хөгжүүлэх хүн үйлсэд бүтгэл шилдгээр гаргасан адуучин шилдгийг алдар шилдгээр дэлгэрэх шагналыг энэхүү тэмцээний зохион байгуулагч дэлгэрэх загал гал уяаны уяач Сэрэн Очрын мөнгө чаргал гардуулж байна. 300 мянган төгрөг медаль өргөмжлөлөөр Медаль өргөмжлөлийг гаргасан өгч байгаа Төв аймгийн Заамар сумын уяач Намжилын Жанчиг өөрийн адуун сүргээс хурдан утмын адуугаар байлж байгаа юм байна. За баяр хүргэе. Нийт адуучдаа. За баяр хүргэе. За тусгай барийн шагналыг Дунд Гуймгийн Дэрэн сумын адуучин Мөнх Баатар үрдсэнийг гардуулан өгье. Дунд Гуймгийн Дэрэн сумын уугуул Төвэмгийн Баян Лүг сумын адуучин Мөнх Баатар энэ тэмцээний тусгай барийн шагнал адуучдаар шилгэрчээ. За энхүү Дунд Гуймгийн Дэрэн сумын адуучин Сэрэн Нэдэнди Мөнх Баатар энхүү Талын Мөртөн тэмцээний тусгай барийн шагналыг хүртлээ. Дунд Гув Төв Ус аймгийн залуучууд эхний гурван байр чалгаж одоо ингээд тусгай барийн шагналыг хүртлээ. За энхүү олон газрын сайхан аторчин залуучуудын эв нэгдлийг хангах энэ тэмцээний эхний гурван байр чалгарсан болон тусгай байрын чалгарсан адуучдын шагналыг гардуулж өглөө. Тэргүүн байрын чалгарцсан адуучин 300 мянган төгрөг хурдан удмын адуугаар шагнал жүрмшүүлжээ. Төвэмгийн Заамар сумын адуучин Нанжидин Жанчиг шагналыг гардууллаа. Мөн дэлгэрэх загалгал уяаны
Уяач сэрэн өчрийн мөнгө чаргал чагндыг ардуулан өглөө. Өвлийн дунд удаан судалгын сарын хуучдын 24-ний бэлэг цайн өдөр ОМГ-ийн баян цогц сумын утаг Актин амны өндөд болсон энэ хүс ахын алуучин нэмцээнийг зохион байгуулсан мөн энэ тал нутаг Аван Эрдэнэ сүрэг мандаа тавтай сайхан үйлчилж байгаа нийт малчин монгол цаг олон та охиндээ Монголын цагаан сар одоо утгын уулын сайхан цагаан сартайга өчрөн залгаж мал сүргээ бүрэн мөнд сайхан хөөржүүлж үйлчлэх юм өлцөн ёроолыг өргөн гүйцүүлж Зайн хүү бэлгийн төрлийн тоолын 17-р шарны Өвлийн дунд сарын шинийн хуучтын 26-ны бэлэг цайн өдөр болсон талын мөрдөн нэмцээнийг эд телевизийн уран бүтээл хамт олон энэ өдөр бэлтгэн үзүүллээ. За баярлалаа. Тэгээд өнөөдөр энэ дуран цогц адуучин одоо нөхдөдөө бүгд нь баяр хүргэе. Тэгээд өнөөдөр сайхан тэмцэн болж өндөрлөө. Тэгээд тэргүүн баяр эзлэнтэй баяртай байна. Энэ дэлгэр сагал гал маань одоо 3 дахь жиллээ энэ цагаан тэмцээнийг ингээд зохион байгуулж байгаа. Би одоо 2 төрүүлээд 1-2-т орсон байгаа. Тэгээд би одоо энэ адбуу дагах үс соёлыг одоо 9 дугаар ангид өгсөөд одоо тийм манай одоо Түвэн Банжандам зум хайрат одоо мөнх төмөр гэдээ маа нэг ах байдаг юм аа хураах. Тэгээд тэрийгээ дагаал адуунд яваа тэгэл мөнх төмөрхөөс л одоо үйл соёлсон доо. Оо ер нь тэгэл сум мом баг одоо боос одоо адуушин тэмцээ өнөөдөр юм одоо нэг 10 гарын одоо нэг 3-4 төрүүлээд одоо бусад нь 10 гарын 2-3-т орсон тийм тэмцээнүүд одоо амжилттай оролцсон байгаа. Одоо би одоо бүсд одоо 2 муурай харагдсан байгаа. Одоо Төв аймаг Баянжанам сумын Бааран болдгийн бор азрыг Даранга аймгийн бүсд одоо харагдсан. Тэгээд Бурхан дээр урдад нэг шүтлээ хэр рүү харагдсан. Тэгээд одоо сумдын наадандаа одоо 17 онд Баян цогц сумд очоод би одоо 6 хариг нэг төрөв авсан байгаа. За олон тэмцээнд төрүүлж яригдсан. За тэр үйл батар шгэ. За баярлалаа. Наваг би өөрөө дундуур дэрэн сумих. А тэгээд Төвөнгө байсан сумдраа би 10 жил өндөрч байна. Тэгээд энэ өнөөдөр цаг хатгал тэмцээн болсон дэх баяртай байна. А тэгээд өнөөдөр энэ олон цагаан залуучуудтай өрсөлдөж тэгээд бас байранд орсон дэх баяртай байна. Тэгээд за энэ алдартай залуучууд нь байна дөө. Дээрээс нь хүмүүс зөндөө л байна. Ингээд шатаа юм тэгэл. Зөндөө л болсод байдгийн даа. Тэгээд Тэгэд энэ сэнгэлд одоо бүх нэг таньдаг болон дундуур дэрэн сумчуд болон тэгээ Төвөнгө байцудаа энэ төр юм дий хөргээ тэгээд сайхан үлж өрөө гэж хэлээ даа тэгээд өөрчлөв дэрн өмнөх адуучин тэмцээнүүдэд оролцож ямар хэмжээ төлөвлөж байна? Би 2015 онд Төвөнгө байцудаа сумд төрүүлж ирсэн. Сумын асуудал тэмцээнд төрүүлж ирсэн. Тэрнээс хойш нэг яагаад гоо өнөөдөр нэг орж байна. За зохион байгуулалт үнэхээр сайхан байна. Янзын сайхан байна тэгээд бүгдээрээ энэ төр юм төргээ тэгээд сайхан боллоо. Үргээ бид нэр энэ Төв аймгийн баян цогт тахтын аманд морь уяад 5-6 жил болж байгаа. Тэгээ энд ирснээсээ хойш бид нэр дэлгэрэх цагаал гэж гал байгуулад 3-4 жил болоод тэгээд тэрнийхээ хүрээнд энэ аймгийн залуучуудыг эвтэй найртай байгаасаа олон түмэн нэг тэгээ биелгээ танилцаасаа тэгээд тэр үднээсээ бид нэр адуушин тэмцээн гэж зохион байгуулад тэгээд энэ жил 3 дахь удаага адуушин тэмцээн зохион байгуулад амжилттай сайхан боллоо. Өнөөдөр ер нь Хичнээн аймгийн хідэн залуучууд оролцсон ер нь хамрах хүрээний хувьд бас ямар байна гэдэг нь хамрах хүрээний хувьд жил ирэх тусам их өргөн болж байна. Энэ жилийн хувьд бол Налаах, Багнуур, тэгээд Төв аймаг, Баянчандмаа манай энэ хойр аймгийн сумдаас нийт нэг 40 гаруй залуучууд цугласан. Ер нь одоо энэ тэмцээний уралдааны зохион байгуулахад бас одоо сайхан баг хурамч аваад ер нь адуучин залуучуудаа бас нэг дэмжиж гисэн энэ санаачлалыг ер нь ямар хүмүүс нийлж гаргаж байгааг одоо яа гэдэг юм шиг байна. Энэ бид нэр аль болох адуучтаасаа нэг хураамж татаас бага аваад өөрсдөө нийлж мөнгө төгрөгөө нийлүүлээд манай дэлгэрэх гал заглын хуяачд нийлээд бүгдээрээ хамтраа зохион байгуулж байгаа. Мөн манай тусалд найз маань Увс аймгийн Төв аймгийн Заамар сумын яриад Жанжиггийн залуу маань бас адуу төрөө юунд хатуу өгсөн байгаа. Нэг үегээд манай төрөмс байгуулга манай найзуудын тэд нар маань бас мөнгө төгрөгөө дэмжиж тусалсан байгаа. Тэгээ төрөө байранда 300 сая төгрөгөд 2 дугаар байранда 200 сая төгрөг тэгээ тусгай байр шилдэг адуучин гээ шалгуулсаа. Ийг хөө Монгол адуучин залуучуудын эд хавыг харуулж Монгол адуучин залуучуудын эв нэгдлийн баярыг олон сумын отортон залуучуудын эв нэгдлийн одоо баярыг тэмдэглэн өрөөсөн Талын мөртөн 2020 тэмцээнийг Төв аймгийн баян цогц сумын нутгаас бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлэгчсэн бидний төгсөн нэвтрүүлгийг анхааран үзсэн эрхэм үзэгч та бүхэнд